одоо түр таарамсалчаад байгаа юм бэ гэж би бодож үзсэн. Тэгээ тэр талаар хуваалцъя гэж бодлоо. Бидний толгойд байгаа ойлголтууд, дүгнэлтүүд, тодорхойлолтууд яг миний толгойд байх ёстой. Тэгээд миний сүнсний дагуух, яг ариун сүнсний дагуухаар төрсөн тийм ойлголт тодорхойлолтууд мөн үү? Эсвэл хаанаас ч юм хизээ нэгэн цагт одоо хин нэгний үгнээс би олсон тийм ойлголт дүгнэлт тодорхойлолт туу гэдгийг нь ялгаж салгаж ялгаж салгаж ойлгож авах хэрэгтэй юм шиг надад санагдсан. Тэр ойлголт дүгнэлт тодорхойлолтууд гэдээ яриад байгаа маань яг сүнслэг хооланд ирдэг тэр ойлголтууд биш. Тэдний тухайд бид нар зөндөө хангалттай сонсож байгаа нэгүсэл, хаанчлал, тэгэл Христийн мөн чанар гэх мэтчлэн тэрийг бол бид нар хангалттай ойлголтуудыг нь мэдж байгаа. Тэднээс өөр зүгээр л бид нар энгийн амьдралд байдаг, бидний өдөр тутмын харилцаанд тохиолддог одоо жишээлбэл амьдралын одоо гэр бүлийнхэн бүх хүмүүстэй л харилцахад тохиолддог, эсвэл ажил мэргэжил аливаа нийгэмдэр гараад явхад тохиолддог тийм ойлголтуудын тухай. Жишээлбэл за өрхийн эмнэлэг гэдэг ойлголтоо ямар ойлголтыг би мэддэг байсан бэ гэхээр 90-ад оны үед одоо өрхийн эмнэлэг эмч сувилагч нарын цалин амар бага байсан учраас эмч нар болгон л өрөөндөө ямар нэг юм зардаг тийм байгуулах гэсэн ойлголттой байсан би. Тэгэл өө туяа эмчийн өрөөнд трикот зарж ийн гинэ үзэрэч гэдэг юм уу. Манай ихч урагшаа аваад ирсэн нэг хідэн тэмдэглийн дотор байгаа чи аваарач гэдэг юм уу тий. Тэгээ манай ихч 1992 онд сувилагч хийдэг байсан бол өрхийн эмнэлэгт. Тэгээд би тэр үед хөхүүл хөвгттэй байсан. Тэг их чингээ ажиллаад хараад эрэхтэй зүгээр юм дөрвөлжин цаастай бичээ юм биш, зүгээр ингээд цаасанд бооцсон, замбрааг бооцсон тийм бичээ авчирсан байхгүй юу. Тэгээд та хаанаас авсан гэдгсэн чинь манай нэг эмчийн өрөөнд тарай орс бичээ задгаагаар ирээд тэг грамлаа зарсан юм аа, их чинь 300 грамыг авчирсан гэд. Тэг энийг сонсоод надаа нэг ийм дүр зураг бууж байгаа байхгүй юу. Ингээд цагаан халаадтай тэг чагнуураа зүвцэн эмч тэг одоо манай ихч сувилагч нь орж ирэнгүүт өө нараа бичээ авах гэж байгаа юм уу гэд одоо тийм 300 грамыг хилэлж өгнө гэдэг чинь нэг хил байна да. Тэгэд нэг хилэн дээр ч юм уу эсвэл магадгүй тэр нэраа хүүхдийг хилэлдэг хилэн дээр ч юм уу ингээд хиллээд тэгээд ингээд боогоод өгөөд тэгээд их чи өгсөн мөнгийг ингээд авна. Тэгэхээр тэр эмнэлэг үү эсвэл дэлгүүр үү те. Тэгэд би ингээд өрхийн эмнэлгээс үйлчлүүлэхээс ингээд амар тийм сонин сэтгэлдтэй айгүй олон жил явсан. Аа өрхийн эмнэлэг амар тийм нэг эмчнэр нь юм зарсан байгуулга байд ингээд. Гэтэл 2010 онд хамгийн сүүлд одоо хамгийн бага хүүхдээ гаргахад өрхийн эмнэлэг тэгэл Баянгол дүүргийн нэгдсэн эмнэлгүүдээр зөндөө явна штэ юм жирэмсэн хүн чинь гэж хяналтанд ороод тэгэхэд нэг ч эмч тэгж өрөөндөө юм зарж байгааг би ерөөсө хараагүй. Тэгэхэр миний одоо толгойд эсэ өрхийн эмнэлэг гэсэн ойлголт би эсвэл 1992 оныхоо ойлголтоор яваал лээсэн бол өнөөдөр ч гэсэн хин нэгэнд муулаад чи бити өрхийн эмнэлэгт үзүүлээ муухай гэл тэгэд яриад дэж болцшгүй байсан. Тэгэхэр тэр ойлголт маань тэгж өөрчлөгдсөн. А жишээлбэл бас юм угаах гэдэг ойлголт байя л да хүнд. Тэгвэл одоо хар багаасаа тэгэл юм угаах амар хэцүү өстэй. Би агч нарын амар том том хөвцнүүдийг хөөхд ахтай амар жижигэн гараараа тэгэл байны өрөөнд угаа гэж хайчдаг. Тэгэл би өстэй ингээл амар хашраал өстэй ингээл угаа саргаал гар цэврүүтэл юм угаах надад амар хэцүү. Би хэзээч юм угаахгүй. Тэг их нэрдээ тусалдгүй яж болно. Тэгвэл өнөөдөр өндөр одоо тэр дээр үд жоохон байсан тэр жоохон гартаа байсан хүү маань одоо ингээл том болоод тэ одоо тэ байн өрөөнд ороод юм агаах юм бол тэрний гар хэр том болсон, хүүхдүүдийнх нь хувцс гэдэг хэр зэрэг жижигэн байгааг нь тэр хүн ойлгоод болно шүү дээ. Тэгэхээр юм угаах ойлголт гэдэг нь бас өөрчлөгдөж болох юм тий. Аа бас нэг жишээ зүгээр жишээгээр л эднийг би тайлбарлая гэж бодсон л да. За гэрлээгүй эмэгтэйчүүд эрэгтэй хүний тухай бодё гэж бодё. За тэгвэл жишээлбэл за одоогийн залуучууд мус ажилгүй юмнууд тестэ. Юурс ажил хийж байгаа юм байхгүй шүү дээ. Нэг нь яри. А нөгөөх нь гайгүй шүү дээ, харин бүгдээрээ л ингээл одоо бизнес хийгээл бүхэл хүмүүс нэг ховийн бизнестэй болцсон юм биш үү, гайгүй гэж яриа. А эсвэл амар хүүх юмсаг одооний манай Монголын залуучууд гэл. А эсвэл амар худалч, өстэй худалч. Тэгэхээр энэ ойлголтууд, энэ дүгнэлтүүд чинь хаанаас хизээ чиний толгойд ингээд суугдсан ойлголт вэ гэдгээ эргэж нэг хараад тэгээд яг энэ сүнсний дагуу өнөөдрийн би амьдралдаа ингэж тодорхойлох нь зөв үү гэдгээ нэг шүүж үзмээр юм шиг санагдсан байхгүй юу? Тэгээд бас одоо хүүхдүүдийн буруу ойлголтын талаар за манай нэг ахыг жоохон багт нь хажуу айлынх нь нэг айлынх нь хүүхд нь хүн дээр өвчлөөд нас орсон юм байна л да. Тэгээд хүүхдүүд ээж дээр орж ирээ, хүүхдүүдийн
хүүхдүүдээ ингээд талигаачийн будаалгыг идүүлээчээ гэд тэгэд ороо тэр айлд ороод мэдээж амттай одоо үзмтэй сүутэй будаа эдсэн байна л да. Тэгэнгүү тэр манай ахтай хэд хоногийн дараа ч юм уу хэсэг хугацааны дараа байж аваад манай эмэд ёо нэг сайхан талигаачтай болохоос энэ тэгвэл амттай будаа дээл гоё ахгүй юу. Тэгээд тэр хүүхдийн талгаа талигаач гэсэн ойлголт яаж үүсэж бий болсон байна гэдэг нь. Тий. А бас тэгэл яг хүүхдүүд эмлэг тэмтгэхтэй бас тэгдэж шв. Эмлэг тэмтгэсэн гоё шв. Эргэлт ирээл, компот идээл. Тэгээ эмлэг тэмтэн гэдэг мань компот идэхтэй юу эсвэл яг юун тавиа гэд. Гэх мэтчлэн бид нар ингээд хүүхчиг буруу ойлголттой, буруу тодорхойлолттой яваад байгаа юм биш үсттэй. Буруу дутуу дүгнэлттэй яваад байгаа юм биш үсттэй. Тэгээ эргэж нэг бүгдээр харья. Тэ. А бас хүмүүсийн тухай дүгнэлт ойлголтууд ээж болно. Одоо да цэцгэ чи цэцгэтэй уулзсан нь ингээд ингэсэн ч юм уу гэд. Тэгэхээр өө тэр чи 10 жил байхтай хэвээр амар тийм нэг сонир муухай хүүхэд нэг тохир сонио охин байсан шүү дээ. Арзайсан үстэй ч гэдэг юм уу. Тэгвэл одоо хэдэн он бэлээ? Тэр хүн яаж өөрчлөгдсөн бэлээ? Тэр хүний тухай бодлоо бас өөрчлөх хэрэгтэй байх юм шиг санагдаад байгаа байхгүй юу? За тэгээд талгаа доторх тодорхойлолтуудаа яг ариун сүнсний байх ёстой тэр үүсэж бий болсон тэр тодорхойлолт мөн үү гэдгийг бүгдээр яг ариун сүнс ингээ гайлар гаргаж үзээ л та. Зүгээр энгийн л тохиолдолд ингээл хүүхдтэй харилцахдаа ингээл амьдралынхаа бүх энгийн алхмууд дээрээ тэгээд үгүй энэ нэг намайг нэг жоохон бахад нэг хүн ярьснаас л би ингэж ойлгосон юм байна гэвэл тэрийг үгүй би энэ ойлголтоо тэгвэл одоо өөрчлөлмөр энэ 80 өдрөөс эхлээд болоё. Яг таныхаар бол энэ яг юу гэсэн үг юм бэ? Би яг юу гэж ойлгох юм бэ? Гэхдээ яг тэр оригинал ойлголтуудаа суулгамаар байна. Тэгэхээр бүгдээрээ одоо яг ариун сүнс нэг гайлар гаргаад тэгээд тэр гайлын эрентгэн зурганд бидний бодлоо дүгнэлтүүд тодорхойлолтууд ингээ яг сайхан саадгүй гарч ийнө өсвөл ингээ дохио дугаргаад тангинуулаад ийнө гэдгээ хүн болго өөрөө өөртөө ингээ дүгнэлт хиймэ. Тэгэд бид нар яг толгой доторх бодлууд маань л биднийг үйлдэл хийхэд хүргдэг, юмд хандлагад ингэж түлхдэг. Тэгэд эндээс бидний амьдралын хэв маяг үүсдэг. Тэгэхээр бид нар энийг шинжилчих юм бол цаашаа тэр мөнхийн улсуудын нээлттэй өдрүүд амьдрах тэр амьдрал руу аяг хурдтай явмаар юм шиг санагдаад байна. Энэ л зүйл биднийг бас жоохон чангаагаад тоормслуулаад зуураад байгаа юм шиг надад санагдсан. Тэгэд бүгдээрээ өдөр алхах нүрээ яаж угааж, орой алхах яаж нүрээ цэвэрлэж ингээлтэй шүнийн тос, өдрийн тос, зохны тос, сэллюлитийн эсрэг тос гэл ингээд нүдэнд харагдах биеэ бид нар яаж эмх цэгцтэй байх ёстой тэр байдалд нь авч явахын тулд айгүй хичээдэг шиг түүний энэ толгой доторх ойлголт бодлууд дүгнэлтүүд чинь бас бидний биеийн нэг хэсэг тийм үү. Тэрийг тэгээд бас цэгцлээд эмхлээд хугацаа дуусныг гаргаж хаяад хэрэггүйг нь ингээд цэгцлээд бурууг нь засаад эвдэрснийг ингээд цэгцлээд авмаар байна. Тэгэхээр би та нарыг яг энэ зүйлд урайлж байна бүгдээрээ. Тэгэхээр яг эмх зэгцтэй яг оригинал зөв ойлголттой болохын тулд бид нар мэдээж дээр байгаа эцгээс ариун сүнсээс асуух юм бол бидний дээр нэг сүнс байдаг гэдэгт итгэдэг учраас бид нар яг нэг л ойлголттой болно гэдэгт би эргэлзэхгүй байна. Тэгэхээр бүгдээрээ бодлоо цэвэрлэцгээе. Нэг ойлголтын дунд цаашаа хурдтай алхацгаая. Амен. За бүгдээрээ магтаал дунд түүний өмнө залбирцгаая. Дуусан харин таны өдрүүд илж яваа.
хөдлөж хөдлөшгүй хизээж хөдлөшгүй хизээж хөдлөшгүй Үхээр гахамшигтай, үхээр зэгээд
Хүн нэг бүр үнэхээр мэдрэх болтугай амьдралаа
дараа амсаж туулах болтугай. Оо мөн хава сүнс ба үнээр магтах магтаал нь яг энэ л мэдлэгээс гарч ирэх юм аа. Та ямар сайн бурхан бэ? Сүмийг дагуулан явах болтугай. Харин бид нар зөвхөн таныг харах болно. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Есүс Христийн нэрээр. Амен, амен, амен. Халелуя, халелуя. Халелуя, халелуя. Халелуя. Цай суух уу яах вэ хэдүүлээ. Билгүн аа нөгөө төрөний дуг тавьчихтаа маа сууж болно л мэт. Төрөнийхэн дуг. Би тэгээд та нарт үнэхээр нэг ямыг мэдрээсэй л гэж хүсэж байна л да. Тэгээ одоо та нар яг ингэж хийн заяо. Яг намайг дуурайгаад миний хэлсний дагуу. Бид нар одоо энэ дуг хөгжмгүү дуулна. Гэтэ та зүгээр юу яа? Зүгээр л энэ үг бүрийг тавь штэ. Зүгээр сүнсний ертөнцид тунхаглаж байна гэж төсөөл заяо. Тэгээд бид нар бүгдээрээ алгаа ташин заяо. Бид нар хөлөө нэгэн зэрэг дэвлсэн ч болно. Бид нар айрын бахгүй юу. Бид нар согтуучуудын цогцлолт биш аах. Бид нар ингээ согтцсон те. Тэгээл ингээ нэгэн дуулаад нөгөөдг нь гэж байгаа хүмүүс ерөөсөө биш аахгүй юу. Энэ бурхны өмнө энэ дормжлол байдаг байхгүй юу. Тийм болохоор яг түүний хүүхдүү чиг. Тэгээ та зүгээр тэрийг мэдэр заяо. Энэ ямар тийм нэг тийм сүр жавхлантай, ямар нэг тийм цогттой, нэг тийм гоё юм болохыг би мэдрээсэ гэж үсээд байгаа байхгүй юу. Тийм болохоор би та нарыг яг химнэлтэйгээр энийг дуулах гад оролдоод үзээрээ. Та нар бол чадна шүү дээ. Тийм биз дээ. Бид нар караокег буулгадаг те. Бид нар согтгороо яадаг байсан бэлээ. Я би таник согтуу үе сан гээгүү. Зүгээр л эрүүл нүдээр, эрүүл ухаанаар, эрүүл дүү хоолоогоор яавал зэрэг шигтэй, яавал бид нар энэ магтаалыг энэ газар бий болгож чадах юм. Хэр бурхан намайг энд номлохоор зогсоо гэж дуудаагүйсэн бол би яг энд л байх байсан. Энэ миний байх ёстой газар байхгүй. Би тэ өчтөр. Яа би пастор биш бол би магтаалт зогсох юмсан гэж маш хүсэж байлаа. Яа тэгэл бурхныг магтана гэдэг бол үнэхээр гайхалтай. Тэг хүн болгон тэрийг амсах болтгой. Тэр болгоныг үнэхээр амтлах болтгой. Тэнд л бид нар үнэхээр хамгийн сэтгэл хангалуун, хамгийн жаргалтай, хамгийн зөв, хамгийн ариун байж чаддаг газар байхгүй. Магтаалт донд ичих ямар ч юм байх. Энэ их ичих магтахтай юу ч ичихгүй ичнэ гэж юу байхгүй маа гэж намайг нэг хүн хэлжээс. Би энэс ичхий. Би ямар согтуу хүмүүсийн дунд орж ирээд дуулаг байхгүй. Би өөрийн бурхныг магтаж байна. Бусд нь юу ч надад хамаа байхгүй. Энд ямар хүртээлтэй юу. Тэгэхээр хотын сүмийн дараагийн төвшин бол
үзэгчийн төвшин биш, оролцогчийн төвшин рүү гарч ирэх. Үздэг сэтгэлгээтэй хүн орж ирэнгүүтээ эднэр юу хийх болоо гэж харддаг. Аа за өнөөдөр яг юу хийх нь вэ? Хин нь яг юу гэж ярих нь? Аа за энэ нь нэг жоохон тим ярьд юм байна. Тэр нь бол яг вэ? Энэ бол үзэгч. Та яг соёлын төв өргөнд л те тэр одоо X түүц мүүцийг үзэж байгаатай яг адилхан. Бид нар тийм хүлээлттэйгээр ордог байхгүй тийм газрууд руу орохдоо тий. Одоо намайг яаж сэтгэлийн минь баясгах бол гэж. Харин сүм бол тийм газар биш. За би энд ороод одоо өнөөдөр ямар хувь нэмэр оруулах вэ гэдэг газар бол сүм байхгүй юу? Бид нар өнөөдөр нээлттэй тэнгэрийн дор амьдрах нь гэдэг сэтдвтэй сургаалыг сонсох болно. Бид нар нээлттэй тэнгэрийн өдрүүдэд хүрч ирсэн. Тэнгэр нээгдэж эхэлж байна. Аа бидний хувьд одоо дэд хууль 28 дээр байсан хараалын дор амьдрах цаг дуусч байна. Тэнд юу гэж хэлсэн бэ хэр чиний дээдх тэнгэр чин хүрл болно гэсэн. Хүрл мэт хаагдах болно. Чи хашгирсан ч юу ч сонсогдохгүй төмөр чиний өөдөөс дүнгнэх болно. Чи тэндээс ямар нэг юм авах ямар ч боломжгүй болно. Тэнгэр хаагдсан учраас чиний хувьд газар дээр яг л ямар л хараал байдгүй тэрийг идэж амьдрах болно гэж хэлсэн. Бид нарт 28-ын тэр хараалтай хэсэг дургүй. Дургүй байх ч ёстой. Яг л бид нар хүн болж бүтээгдэхдээ хараагдах зориулалт байхгүй байхгүй юу? Бид нар ёроогдож цэцгэлж тийм ээ тэгж амьдрах ёстой зориулалт нь тэр байсан учраас. Тэгвэл энэ нээлттэй тэнгэрийн өдрүүд ирж яхад би яг яасан байх ёстой вэ гэдгийг бид нар үзэх ёстой. Яг үүндээ жилийн өмнө би энэ Матай намын 3 дугаар бүлгээс номлож ирсэн тэр юу байсан бэ гэхээр өөрийн зүвийг биш бурхны зүвийг гүйцэлдүүлээ гэдээ номлож ирсэн ба. Та нар хэрэв санаж байгаа бол. Тэгтээ л асуулттай тийм үү? Бид нар бүгд ирэн хайсан. За тэгвэл би өөрийнхөө зүвийг хийхэ байя. Ямар юм хийвэл надад бурхан яг зөв. Би яг чамайг ингэсэ гэж хүсэжээсэ мэгж тэр хэлэх вэ. Бид нар энийг ирэн хайсан бага. За тэгвэл өнөөдөр бид нар яг юуг өнөөдөр бурхан та нар яг би ингэж хийвэл би та нарт зүв байна гэдгийг чи харуулах бөгөөд та нарын тэр зүв үйлдэл чинь тэнгэрийг нээх юм бэ. Тэрийг бид нар өнөөдөр харах гээд байгаа байхгүй юу? Их сонин тэнгэр өөрөө ярагдахгүй байхгүй. Хөөш бороо дуртай цагта ордгоо шүү дээ. Тийм биз дээ. Бороо орохын өмнө 80 юм болдог тийм үү? Шуурн, салхилн, үүл, наарч цаашгаа гүүн, хөдлөндөө багширн одоо тий. Түр зуурын бороо бол бас нэг төрлийн үүлтэй, нэгэн хит хонгийн бороо бол бас өөр төрлийн үүлтэй байдаг шиг. Бидний хувьд бол тэнгэрийн өдрүүд ирж аваа учраас бид сая тэр номыг уншиж байхдаа нэг зүйлийг ажиглалаа. Энэ Библиэл дээр одоо тэнгэр гэж ярьдаг учраас бид нар энэ тэнгэрийг л бодоод идэх. Бурхан энэ тэнгэрийн тухай ёстой аач яриаг байгаа байхгүй. Бурхан дандаа огт өөр тэнгэрийн тухай ярьж исэн байгаа байхгүй. Мөнхийн улсын тухай. Тийм болохоор тэнгэр гэж ярьж байгаа үед та энэ одоо бидний дээр байгаад байгаа тэнгэрийг битгий бодоор. Энэ зүгээр бидний нүдний хараа хүрэх газар мал тэр байгаад байгаа. Харин бид нар харснаараа амьдрдаггүй. Бид нар итгэлээр амьдрдаг хүмүүс. Харагдах юмд итгэх юм бол итгэх ямар шаардлага байна? Ямар ч хэрэг байхгүй байхгүй юу? А тэр тэнгэрийг эзэгнэх шаардлага байхгүй яг л аль хэдийн эзэгнэнсэн. Онгоц нисэн, пуужин муужин одоо тэгээ тийч хиймэл дагуул нисээд одоо ингээ ертөнцийг нэвт дурандаж байна. Тэгэхээр тэнгэр гэдэг бол мөнхийн улс өөрөө юм аа. Тэгвэл бид нар яавал бид нар ямар зүв байдлыг гүйцэлдүүлэхэр зэрэг тэр тэнгэр бидний дээр бүр нээгдэж эхлэх вэ гэдэг бид нар харах гээд байгаа байхгүй юу? Билэн байна уу те? Нээлттэй тэнгэрийн дор амьдрна гэдэг бол бид нар химэн ч амьдарч үзээгүй учраас оо тий наадах чи мэднэ гэх хүн байхгүй. Харин бид нар Библи бидэнд нээлттэй тэнгэрийн дор амьдрахыг юу гэж хэлдэг вэ гэхээр Есүс Христ бол 3 жилийн турш тэнгэрийг нээлттэй байлгасан нэгэн шүү дээ. Тэнгэр бол нээлттэй байсан байхгүй юу? Тэнгэр хүмүүс Есүсийг барьж аваад цовдлоход тэнгэр нээлттэй байнг хэ толгоонд нь орж ирээгүй. Тэнгэр хаалттай байгаа учраас Бурхан өөрийнхөө хүүхдийг шийтгэж байна гэж тэд нар бодож байсан. Одоо ч гэсэн та нараас хүмүүс асуудаг те. Танаа Бурхан чи юу тэнийг тэгээ өөрийнхөө хүүхдийг цовдлчихж байгаа мó гэж. Бид нар маш аминч учраас дандаа ингэж боддог. Бурханыг ийм аминч байх юм шиг сэтгэдэг байхгүй юу? Бид нар өөрсдөө ийм голоо цогсон бодолтой байдаг учраас. Харин Бурхан бол өөрсдөө надаас өөр байхгүй. Та бид хоёроос өөр байхгүй юу? Харин нэг сайхан зүйл нь мөн чанар нь миний дотор бий. Энийг л бид нар хөгжүүлэх ёстой. Энийг л бид нар тордох ёстой. Энийг л бид нар тэтгэх ёстой. Бид нар жирэмсэн болоод хөвлөлтэй хүүхдтэй болохоор зэрэг би өөрөө амьдрах хэрэгтэй юм байна. Өөр хоол идэх хэрэгтэй юм байна. Одоо би юу дуртайгаа идэж болохгүй юм байна. Одоо би дуртай цагтаа унтаад хөвтөөд архи дараа суугаад тамхи татаад ингээй явж болохгүй юм байна. Бид нар мэддэг шүү дээ.
Яг тэр шиг бид нар бурханд итгэсэн учраас тэр мөн чанар биднийг өөрөөр амьдраач ээ гэж дотроос нь шаардаад байдаг аахгүй. Гэхдээ чи ялалтаас ялалт руу яваач ээ. Чи итгэлээс итгэл рүү яваач ээ. Яагаад гэвэл нээлттэй тэнгэр чинь тийм байдаг учраас. Тэгэхээр бидний нээлттэй тэнгэрийн дор амьдрах тэр өдрүүд ирэхэд бид нар энэ өдрүүд штэ хэдэн жилийн дараа мараа ерөөсө биш шүү. За одоо бүр зүгээр л тэнгэр бол нэгдэх тал дээр асуудалгүй болчих. Ганцхан биднээс тэр зүвт байдлыг гүйцэлдүүлэхийг шаардаад байгаа байхгүй юу? Та магадгүй хизээ тэр нэгдэх юм. Та хизээ тэр чинь нэгдэх юм бэ гэж бурхнаас битээ асуу. Харин би яавал зүвтий чинь гүйцэлдүүлэх вэ гэдгийг л өөрөө өөртөө асуу. Тэгэх юм бол тэнгэр нэгдэх болно. Тэнд бид нар арай ядан чармайн амьдрахгүй. Цөмөрөө Йохан номлоо очи. Йохан номын 5 дугаар бүлэг дээр энэ Йохан намын 5 дугаар бүлэг бол их гайхалтай л да. Энэ бас их одоо нүд нээж өгч байгаа маа. 5 дугаар бүлэг. Энэ бол Бетсада цөөрмөнд иргэд байгаа 38 жилийн турш өвчлсөн нэгэн хүний тухай гарч ирж байгаа юм. 5 дугаар ишлэгийг харъя. 38 жил өвчтэй байсан нэгэн хүн тэнд байсан гэж. Өмнөх ишлэл дээр нь юу гардаг вэ гэхээр тэнд 5 сарвч байдаг бөгөөд тэдгээрийн дотор өвчтэй, сохор, доглон, хатингар олон хүн хевтэж байдаг гинэ. Тэд ус хөдлөхийг хүлээж байдаг гинэ. Учир нь эзний тэнгэр илч тодорхой үед цөөрөнд бууж ирдэг гинэ. Усыг хөдлөгдөг гинэ. Харин тэр үед нь орсон ямар ч хүн төрүүлж арах ёстой заа юу. Ямар ч өвчнөөс ангижирдэг байжээ. Энэ яагаад заавал төрүүлж ордог нь ангижираад араас нь ордог нь чадахгүй байсан юм болоо? Яагаад нэгдүгээр асуулт тийм ээ? Яагаад цөөрмийн усыг тэнгэр илч хөдлөгдсөн юм бол бүгдээрэн энэ бурхан ямар сони ямар ёстой ямар татга ятга хийсэн юм бэ гэмээр. Та энэ ишлэлийг харах юм бол энэ зүгээр л 21-р зууны сүмийн л дүр төрх байхгүй юу? Нэг юм хийчгээл, чармаачгаал, тэгэл авчгаал, зүдрээл, ингээл бүр хүлээгээл те. Тэгэл хин одоо илүү яадгийн одоо бөөмэд одоо сүнсний одоо ажиллагаан дотор орж ирсэн юм уу яасан? Сүнсний ажиллагаа гэж энд юу ч гарахгүй байгаа маа. Эдгээр бүгдээрээ тахирттуу байсан гэж хэлж байгаа байхгүй юу? Зүгээр л бурхны өршөөл нэгүсэл нэг өдөр орж ирдгийн байна л да. Гэтэ бурхны өршөөл нэгүсэл бол булингар дотор юу ч хийхдэггүй байхгүй юу? Тэгм учраас анхны хүмүүс ороод ус булингартдаг байсан. Ус заваан бохир болдог байсан. Бурхан хичнээн эдгээ гівчг тэнд ямар ч цэвэр ариун юм ерөөсө байдаггүй байсан байхгүй юу? Одоо сүм дотор бурхан хүмүүс хэлэх байх л та танах их сони юм а. Ганцхан хотын сүм дотор бурхан байх юм уу? Бүх сүмүүд дээр бурхан ажилдаг штэ гэв. Уучлаарай тийм биш юм а. Бүр бүх сүм дээр ажилласаа билээдээ ерөөсө. Бүх сүм дээр бурхан ажиллаа те пасторуудыг нь бүр ингээ булан чахаад те одоо те яадгийн байгаа Магдалины цэвэршүүлээд итгэгч нартаа нүур тулаасан билээдээ. Гэхдээ тэр ариун шүү дээ. Тэр ариун бурхан байхгүй юу? Тэр ингээл яг аварчлээвэл юу яах вэ гэ. Тэр бохир юмдруу ерөөсө орж ирэхгүй юм а. Тэр бидний хүсэх юм бол орж ирнэ. Бохир байгаагаа хүлэн зөвшөөрөх юм бол орж ирнэ. Бо үнэхээр заwaan болцсон байна. Үнэхээр эзэн минь таны өргөө дээрэмчний үүр болцсон байна. Таны өргөө чинь бохир болчихжээ. Дүүрэн тахирдтуу хүн хөвдөж байна. Тэ энэ хүмүүс зөвхөн амиа бодох юм а. Зөвхөн өөрсдөө л гүйж орох юм а. Тэр арт хөвдөж байгаа хэнийг ч тоохгүй юм а. Та бидний өршөө нэгүсэж байгаа бол бурхан өөрөөр ажиллах байхгүй. Тийм л учраас эдгээр ийм ядмаг амьдарч ирсэн. Тэгээ би юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ өдрүүд минь дуусч байгаа л гэж хэлэх гээд байгаа байхгүй. Бидний амьдралд ч гэсэн тэгээл хаяа хаяахан нэг газ гэдэг сайхан юм үзэгдчихэл тэгээл алга болчтой. Тэгээ дараагийн хөдөлтийг бид нар хүлээх хэрэгтэй. Дараагийн цөөрм дотор тэнгэр илч орж ирэхийг бид нар харах хэрэгтэй. Тэгээ орч чадвал азны юм орч чадахгүй бол бүр тэгээд өнгөрөө. Харин 38 жил өвчтэй байсан энэ хүн Ерөөсө хөөрхөн хэвтрийн учраас ерөөсө хурдан мүлхэж явж чаддггүй байсан. Тэр яаж бурхан руу ойртохыг мэддэггүй байсан. Ямар ч хэл байсан л энэ сүм дотор л би зуугаад л байх учиртай. Яадаг ч байсан л одоо тэгж байтал тэгэл би одоо амьдрах тавилантай бол нэг өдөр тийшээ намайг хин нэгэн орвол хин нэгэн шүү дээ. Өөрөө орох биш байхгүй. Харин нээлттэй тэнгэрийн өдрүүд ирэхэд Есүс өөрөө тэр хүнийг олоод очсон байгаа байхгүй. Гэхдээ бид нар дээр ийм өдрүүд ирж байгаа байхгүй. Тийм учраас бид нар түрүүчийн бүтэн сайн өдөр нэгдэх зүвт байдлыг ярьсан. Бурхан тань руу ярихыг хүсэж байна гэж. Та бодсон байх л та. Аа тэгээ бурхан над руу нэгдүгээрт ярилаа юу? Хоёрдугаарт ярьсныг би ойлголоо юу? Одоо энэ штэ түрүү отгоо ярьсан штэ. Нэг сэтгэлгээ юм штэ. Та зүгээр тийм энгийн нэг тийм элементарны юмнаас эхлээд энэ сэтгэлгээг арилгах хэрэгтэй тухай ярьсан байхгүй юу?
зарим нь гайхсан байх л үгүй энэ юу угаалгын машин юу сони юм яриад унава гэж сони юм ерөөсөө яг бүх юм сүнслэг холбоостой. Тэгээ дүү зүг өчүүхэн жижигхэн ертөнцийн игэл амьдралын сэтгэлгээг бид нэр өөрчилж чадахгүй юм бол бурхан над руу үржирээ яг энэ 38 жилийн турш өвчтэй байсан хүн лө хараал чи эдгэрхийн хүс өөр хинтэй ч тэр яриаг واخхой юу тэрийг тэрэн дээр ирсэн байгаа واخхой тэрийг 38 жил хэвтэрт байсан өмхий самхаа үнэртэй энэ өстө бүтэхгүй одоо энэ гэж юроосоо тэр бодоогүй заяо бурхан та тийм учраас таны хинлүүчэн ч очиход бэлэн байна л гэж хэлээд байгаа واخхой таны хим байсан яаж алдаж эндсэн одоо юу болж исэн те та ямар өндөрт байж гад ямар доош орсон ямар доош байж гад ямар дээшээ гарсан та одоо сүнсний хувьд хатангар болсноо та сүнсний хувьд юу хийхээ мэдхээ байсноо сүнс чинь асгаа байсноо хөдөлгөө байсноо те та яатсан ч бай хамаагүй тэр өдөр гомдлын хэвтэр дотор 38 жил хэвцэн ч өнөөдөр бурхан тэр хүн лө очихыг хүсээд байгаа юм чи идэрхийг хүсэж чинь наанаас гарахыг хүсэж байна уу чи нээлттэй тэнгэр дор алхмаар байна уу тийм учраас нэгдэх зүвтэй л ерөөсөл түнтэй уулзахд бэлэн байх хэрэгтэй тэр намайг хаанч олоход бэлэн явж байгаа юм байна би олдохт нь бэлэн байх хэрэгтэй гэж өөртөө бэлдэх хэрэгтэй байхгүй юу энэнт чинь л одоо нөгөө өдөр тутмын амьдралын чинь сэтгэлгээний өөр байдал өөр зүйлийг хүсэмжилж байгаа байд хүсэхгүй байгаа бол хүсэхгүй байгаагаа хэлээд хүслийг гуйж байгаа байдал энэ бүхэн чинь нөлөөлнө ш тэр чинь бурхныг үргэлж соронцдож байдаг байхгүй юу бид нар огт соронзон байхгүй амьдралаар амьдарчаад тэгээд тэрийг ирж надад ямар нэг юм хийсэнгүү гэж гомдлоо. Гэхдээ таны тэр орчинлуу чинь бурхан байдгаа бүгд зөвтгөрч соронздөг тоо байчаад байгаа байхгүй яа. Та хинт ч сонин биш. Юу ч хүсгээ байсан байна. Юу ч таныг шатааха болж хажуудах ихнэр нөхөр сексисэн нэг юм байж л байдгийн хүүхдүүд ардзаасан галтаасан байж амьдрал угаасаа юм навшин за бушуу шиг үхээл тэр диваажинд очи. Ер нь бол үхээд очих хэсэг нь бас тодорхойгүй юм билээ шүү. Би бодох ёстой л гэж боддог байхгүй яагаад гэж яагаад гэвэл Израилаас 3 сая хүн гарсан тий Тэгээд тэд нараас тодорхой тооны удирдахч нар Мосег эсэргүүцсэн Бурхан тэднийг өхүүлээ деважинд аваач гэв Бурхан газрыг ангаалгаад тэд нар Хейдс руу явсан гэж байна Тэр бол газрын төвд байдаг там байгаа байхгүй Тэд нар итгэж байсан уу итгэж байсан шүү дээ Та нар намайг гаж сургаал зааж байгаа чинь битээлэр Библиэл дээр л тэгж байна лээ. Би зүгээр л бодох хэрэгтэй л гэж бодсон. Би тийм учраас Пойл хэлсэн байхгүй. Та нар Христэд итгэдэм бол итгэлээ дахин дахин шалгаж үзээрэй. Зүгээр л Христэд итгэдэг гэж худлаа яриад тэгэл итгэдэг дүр гаргаж амьдраад тэгчээд мөх бүшэ бурхан тэг Пойл хэлсэн маш та нар бурханыг багал дормжлоорой. Бурхан та нарт дормжлуулахгүй шүү. Битээ тэрнийг басамжлаарэ гэсэн байгаа хгүй. Энэ бол аимшигын сургаал л да. Ерөнхийдөө бол. Тэгээ бид нар бодох ёстой ш. Итгэдэг юм уу? Итгэдэггүй бол айх юм байхгүй ш. Өө Есүс ээ би танд итгэдэг гэж өчнөө жил бодоц итгэдэггүй бай. Харин би итгэхийг хүсэж байна. Та надад итгэ. Тэр итгэлийг тэр л өгдөг байхгүй юу? Бид нар хаанаас ч энэ итгэлийг худалдаж аваагүй. Сингапур, Мингапур, Солонгосоос ийш худалдаж аваагүй шүү дээ. Тэгээ бурхан өөрөө зүрхэнд ярьсан, өөрөө зүрхийн минь хөдөлгсөн учраас тэгёо тэгээ таавал амьдралын утга учир муу юм байна. Би зүгээр л хүлээгээд авчихъя л гэсэн байхгүй юу? Тийм болохоор хэрв та нарын дотор Христэд итгэдэг гэж ярьдаг ч гэсэн итгэлтэй итгэлгүй байгаа хүн бол зөв Христийг хүлээж авах хэрэгтэй байхгүй юу? Энэ айгаа дах юм ерөөсө байхгүй. Би хүмүүсийг айлгаал там мамаар айлх. Джонатан Дэвид нэг удаа ярьж ирсэн. Там гэдэг бол Би нэг л үгийг хэлнэ. Та адгийн дайснаа хүртэл битий тийшээ ороосаа гэж хүсдэг тийм газар юм шүү гэж. Гэхдээ аимшигтай болохыг бид нар төсөөлж дээ шүү дээ. Тийм газар юм аа. Тэгтэл тэр тэд нар ч удирдахч байсан шүү. Кора ба түүний өвгөл удирдахч нар байсан байхгүй юу? Гэтэл гэр бүлтэйгээ юу та хийдэгээ тэд нар газар ангаахад газар тэднийг залгицсан л байгаа байхгүй юу? Төвс тэд нар бурхан итгэж байсан учраас тэднийг дээш нь авч явуу гэж хэлээгүй шүү. Бурхан дээш авч авдаг хитгэн хүн байсан. Илия байсан, Енох байсан. Яг л тэд нар түүнтэй алхаж ийсэн, алхсаар байгаа л дээшээ явт насураагүй. Ийм болохоор зэрэг бид нар юмд маш их нухацтай хандах хэрэгтэй болж байна. Тэгэхээр ийм хүнд хөдөлмөрийн он жил дуусах гэнаа л гэж би хэлэх гээд байгаа байхгүй юу? Ингээл яддаг тэгээд бас нэг номлолчих гал тэгээд бас нэг хүмүүсийн сэтгэлийг хөдлөгчих гал тэгээд яа та байц гал өнгө зүдрээл цөхөөл бодоолтой та хэрхтлгоогоо гашлагаад ийм цаг үе дуус. Хэрэг та амьдрал дээр нэг мэдэрж байгаа бол
бид нар сая сургалтанд суугаад ирсэн. Тийм маш хөнгөн байсан бид нарт. Яагаад хөнгөн байсан бэ гэхээр ерөөс очсон өдрөө л бид нар тамийн хаалгыг хаасан байхгүй юу? Тамийн хаалгыг хаасан. Альва зүдэргэн, альва уйлаан, альва одоо хашгараан, альва одоо цөхрөл энэ бүгд чинь доороос гарч ирдэг зүйлс шүүд. Харин тэрийг бид нар хааж чадсан учраас сүнснийхээ эцгүүдийнхээ хамт хааж чадсан учраас юмс маш хөнгөн сайхан явагдаж ихэс. Одоо ч гэсэн бид нар би сая тэр номыг орчуулд уусаад би бүр өөрөө өөртөө итгэхгүй байсан. Нэг тийм амар хүнд ном момдо хэрэгээ учир ерөөсө байгаа юм биш. Зүгээр л ийм байхгүй юу? Би ерөөсө надад ийм бодогддггүй одоо ёо ямар ядаргаатай юм бод энэ гэл ном мом орчуулаад ер нь энэ пастор ах үнэн хогийн юм аа тэгэл цаавал би орчуулаа л хэл. Энэ өөр хүн орчуулж болох л байхгүй эцсийн бүлэх санаагүй сэтгэлгүй юмнууд одоо ингээл аваад орчуулж цаавал намаа гэж ч одоо ингээл зов ийм юм ерөөсө байхгүй юм байхгүй. Бидний амьдрал яг ийм байна гэж та гомдлох юм байхгүй. Оо ядаргаатай юм бай. Тэгэл одоо ингээл яста чиний төлөө би ингэж амьдарч जैन. Та нарын төлөө би ингэж амьд. Ингэж амьдрахаар би үхдэгч болоосаа гэл. Ийм бид нар ийм амьдралуудыг үзсэн шүү дээ, тэ. Христэд итгэснээс хойш бүр айгүй яривхтай болсон. Бүр одоо бүр уулнаас ярьж байгаагаар бол би айгүй жигтэйхэн амар амгалан дотор амьдрах юм яриад байгаа байхгүй. Гэтэл амьдрал дээр бүр эсэргээрээ. Тэгэхээр би ийм уу дуусч байна. Монгол орны хувьд ч тэр бидний хувьд ч ялангуяа бурхныг эрен хайдаг хүмүүсийн хувьд бол юмс хамгийн хурдтайгаар, хамгийн баяр хөөртэйгээр, хамгийн зөвөр, хамгийн гайхалтайгаар урагшлах болно. Би бодохтаа хотын сүмийн итгэгчнийг бүрийн амьдралд ийм зүйлсүүд болж байгаа гэж бодож байгаа. Сонсож байна би бас танараас. Ахит дэвшлүүд чинь сонсож байна. Юмс яаж жилээс жилд хөгжиж байна. Бид нар нэг жилийн өмнө хаана байсан бэлээ хэн болгон боддоо. Та нэг жилийн өмнө хаана байв? Нэг жилийн өмнө сэтгэл санаа чинь хаана явжээ? Одоо бол милен дээр гараад ирчихээс салхи татуулаа зогсож байгаа л гэж бодоод байгаа шүү. Тэгэхээр энэ юу хэлээд байна гэхээр энэ зүгээр нэг тохиолдол биш аахгүй. Энэ хотын сүмд явсан учраас ч тохиолдсон юм биш. Зүгээр бурхан таны дээр Тэнгэрийн цонхнуудаа нээхэр шийдсэн байна л гэсэн. Тэм учраас бурхан чинь нэг жижигхэн цонхтой миний дээр порчиг нээх гээд байгаа биш аахгүй. Тэрний цонх бол амарл юм байгаа шүү. Та төсөөлдөө. Бид нар цонх гэж нэрлэдэг болохоос бурханд цонх байхгүй хаа. Цонх хаалга мэти юм хязгаарлагдсан юмнууд байхгүй бах. Тэм учраас бид нар биевийнхээ амьдрал тохиолдож байгаа энэ гайхалтай амжилтуудыг хүртэл харахтаа аргагүй те. Тэнгэр нээгдэж байгаа. Ийм байх ёстой. Энэ юу ч биш. Энэ зөвхөн эхлэл. Энэ бол зөвхөн эхлэл. Бидний ахトゥ саматан садангуу тэд нар ямар гайхалтайгаар биднийг эргэж ийна. Тэд нар хорт зуршлуудаасаа эргэж जैन, тэд нар ухаантай болж जैन, тэдний нүд нээгдэж जैन, тэд нар сонсдог болж जैन, тэд нар хардаг болж जैन ойлгож जैन үү? Миний амьдралд ч гэж байж जैन гэрчлэх юм бол ононгогийн амьдралд байж, та нарын амьдрал бүгдээр нь ч байгаа штэ. Ямар амар байла гэтэл ямар сайхан болсон бэ? Бид нар юу ийсэн? Залбирсан, залбирсан. Ихчгүүдтэй залбирсан. Гэтэл цусаа гоочтол залбираагүй л ахгүй юу? Ихэвчлэн бидний дургуг хүргэж бидний амбицт халдаж байсан учраас заримдаа бид нар залбирдаг байсан шүү дээ. Миний эрхчлөө, миний мөнгө те оо миний юмруу сараагаад байгаа учраас өө эцэг минь энэ хүнийг бошоохон авраад намайг нэг амар тайван байлгаад өгөөч ямар зовлонтой юм бэ? Залбирал минь хүртэл нэг юм зовлонтой заа юу нэг тийм ядцсан те нэг бүр нэг дарчлаантай тэгэхээр тийм байхгүй гэж л би хэлэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн нэгдүгээр бид нар цөмөр матаар очие. Матай харахгүйгээр бид нар цаашгаа явж болохгүй мэн. Матай намын 3 дугаар бүлэг. 13 дугаар эшлэл. Тэгээд Есүс Йоханнар баптизм хүртэхийн тулд Галилаас Йордонд түүн дээр ирвэ. Харин Йохан би таньар баптизм хүртэх учиртай байтал та над руу ирнэ. Ирнүү гэд түүнийг болиулахыг оролдтол Есүс хариуд нь энэ удаад үүнийг зөвшөөр ингэснээр альва зүвхт байдлыг гүйцэлтүүлэх нь бидэнд зохицож байна гэж хэлэхэд тэр түүнд зөвшөөрөв. Бурхны авралаар Есүс баптизм хүртээд голын уснаас тэр даруй гарах үед тэнгэр заагдж бурх тэнгэр заагдж гэдэг маань энэ тэнгэр биш шүү заяо. Мэдээж энэ нээгдэх нь ойлгомжтой заяо. Цаатах нь онгойж байгаа юм чи. Бүхлээрээ нээгдсэн гэсэн үг заяо. Тэг ариун сүнс цөөлхнөр Христийн дээр ирж буусан ба. Тэнд бол зөндөө юм байлээ. Одоо ухаж ярих юм бол одоо бид нар энэ дээр аюух юмыг ойлгох боломжтой. Та нар тэр тэргүй бичиг үсэг тайлагдсан хүмүүс тийм ээ. Та нар энийг уншаарай. Энэ маш их зүйлийг бидэнд хэлж өгнө шүү. Хамгийн дөрөвд сэтгэлгээ ерөөсөл. Йохан ойлгохгүйсэн байхгүй. Йохан өөрийнхөө хараа дуудлагыг маш сайн мэдчихсэн шүү. Би бол Христэд замын бэлтгэх гэж ирсэн нэг юм.
Есүсийг би энэ бол Христ ээ. Та нар энд итгэсэн чинь дээр шүү гэж зарлагаар ирсэн дуу бол би өөрөө юм аа. Тэр мэдчихсэн нь мэдчихсэн. Дуудлага мэдчихсэн, зориглоо мэдчихсэн. Яг тэрнийхээ дагуу амьдэрсэн нь амьдэрсэн. Харин одоо яг энэ ч тэрэнд бурхан чи бурханы бурханыг чи гимшлийн баптизмаар угаан шүү гэж тэрэнд хэлээг байхгүй юу? Яг л Йоохны сэтгэлгээ юусэн бэхэр зөвхөн гим нүгэлтэй хүн л усан баптизм хүртээд гимшээд цэвэршдгиймэл гэж мэдчихсэн. Түнс бурхан гимгүү штэ. Бурхан ариун. Тэр хурж ирчээ. Тэгээ тэр хүмүүстэй гимтэй хүмүүсийн дунд орсон усан баптизм хүртээ зогсож байгаа гэдээ тэр юурс бодоог байхгүй юу? Тэгтээ Йоохан аргагүй л ариун сүнсээр дүүр нэгэн байсан учраас гялс алдаага зассан. Есүс түнд хэлсэн. Тэгэхээр бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Есүс Йордан дээр хурж ирсэн учраас тэнгэр нээгдэвгүй. Есүс миний үйлчлэл эхэллээ. Би сан диавльтай 40 хоног цөлдөстэй үнэндээ л байтлаа дөө яллаа дөө гэсэн учраас тэнгэр нээгдэвгүй. Есүс Йохан хоёр ярьсан учраас тэнгэр нээгдэвгүй. Харин Йохан тэгё би таныг угаая гэж хэлсэн учраас нээгдсэн байгаа хөөе ойлгож байна. Тэгэхээр та бит хоёрт хамаг жанцсан оршоод байгаа хөөе. Бид нар түүний зөв одоо тэгэхээр юу ямар дүгнэлт гарч ирж байгаа нөхөр бид нар дандаа нэг тийм бидний сэтгэлгээг эвдсэн үйл ажиллагаа руу орно л гэж бодох хэвээр. Тэгээ бэлэн байх хэвээр Йохан шиг. Йохан бол хэрэлдээ зогсоод байгаагүй штэ. Үгүй ээ гүг тийм байхгүй. Би бурхныг пэстэ бүү үзэг. Тэгч ч боёнда буцар хийхгүй шүү гэж зогсоод байгаагүй байхгүй. А за за та энийг тэгвэл энийг бурхан зөв гэж үзэж байгаа юм байна те. Тийм ээ те. Энэ бол бурхан зөв гэж үзэж байгаа бод энийг хийчих юм бол зүгт байдал нь гүцэлдэх гээд байна гэсэн мэхгүй. Тэгээд усан дотор ороод гарч ирэхэд мэдээж Есүс гимтэй байсан учраас тийшээ ороагүй. Йохан тэгээд ойлгохгүй байсан мэхгүй. Харин Есүс нэг юмыг харуулах хэрэгтэй байсан учраас тэр усан баптизм хүртээсэн. Тэгэхээр бид нар бидний амьдрал ч гэсэндээ тохиолж байгаа зүйлсүүд нь бид нар ойлгохгүй байж болно шүү дээ. Тийм биз дээ. Бид нар ч хүн шүү дээ. Ойлгохгүй оюун санааны потенциал багтаамж нь хүрхгүй байж болох байхгүй юу? Бидний бурхан бол гээл хармаанд байж байгаа. Тэгэл хүн бурхны гараа харуулаад ир тэгвэл итгэнг үл гаргаж ирээл үзүүлчдэг ингээл тий. Тэгэл буцаагаад хармаалчдаг тий. Тэгэл одоо би ойлгочдөг бүгдийн тий. Бурхныг бүгдийг нь ойлгочдөг. Мэдхгүй би бүр жоохон байхын л тэгэж боддог. Хэрв тийм л юм бол бурхан байх ямар шаардлага байгаа. Өөрөө ингээд ярихгүй, өөрөө ерөөс юм дуурахгүй тий. Намайг өдөртөхгүй. Тэгэл би тэрийг ингээд зарж олно, худалдаж олно. Бурхан худалдаж авъя гэсэн зарж өндөө хийдэг шин. Тэгээ бурхан хүнч хүнийгээ зардггүй өстэй. Тийм зарл үүснэ. Би бага насныхаа охиныг худалдах гэж байна авах юм байна. Тийм байхгүй штэ. Гэхдээ тэр тусмаа бурханыг зараад тэтгүүл тэр миний бурхан биш аахгүй. Тэр өөрөө ямар ч мэдлгүйгээр хүнд зарагдаад байт юм бол. Гэхдээ тийм бурханд итгэх ямар шаардлага байгааг би ойлгохгүй байгаа юм. Тэр бурхан миний амьдралыг одоо сайжруулна ч гэх шиг. Өөрийг нь худалдаад байхад болооч ээ. Чи яагаад намайг зарж байгаа юм? Би бол агуу бурхан байна гэж дуурч чадахгүй л байгаа юм. Тийм болохоор зэрэг бидний бурхан өөр бурхан шүү. Октоор тэр биднээс өөрөөр бодохыг хүсдэг. Анхдагч оригинал сэтгэхүүр рүүгээ очихыг тэр хүсдэг бид нарыг. Тэгээ бид нар байхгүй хари гаригийн сэтгэлгээг авах гэдэг юм биш. Харин бид нар анх л яаж боддог байхаар түүгээр бүтээгдсэн. Яг тэр бодлынхаа голдрал руу орох хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ тийм. Би ойлгохгүй юм. Гэхдээ зүгээр би ойлгохгүй ч гэсэн та энийг зөв гэж үзэж байгаа бол би хийхэд тэнгэр нэгдэн. Бид нар энэ гүйцэлдүүлэх ёстой зөв зүйлүүдийг амьдралдаа гүйцэлдүүлж амьдрах тусам та өөрийн дээр тэнгэр нээлтэх байхгүй юу? Ийм л арга замаа. Тэгэхээр бурхантай уулзах хэрэгтэй байна бид нар. Бурхан альва ямар нэгэн зүйлийг хэлэхэд бид нар түүнд нь итгэж үнэмшиж явах хэрэгтэй байгаа байхгүй юу? Би та нарыг өнгөрсөн 7 хоногийн турш бурхантай хамт цагийг их өнгөрөөсөн байх гэж бодож байгаа. Их муухай өгөлтэй би энэ бурхантай хамт цагийг өнгөрөөх, аавтайгаа цагийг өнгөрөөх, ээжтэйгээ цагийг өнгөрөх гэж одоо бид нар зөвхөн түүнтэй хамт амьдрах хэрэгтэй байхгүй юу? Би таныг хамт амьдрсан байх л гэж найдаад байгаа байхгүй юу? Таны залбирч гэсэн тийм зовлонтой байхгүй тэгэл ингээд суугаад одоо яана юу гэж залбирнаа ингээд айгүй дургуй өрөөд идэг ахын л үхч олдохгүй тэгэл одоо яана маа тийм үе байхгүй болж яана л гэж би хэлээд штэ та байж штэ зүгээр л бүр ингээд хүсэж гансрах болно ёо энэ бушуух шиг нэг дуусгачаал ерөөсөл нэг тийшээ явж төвтэй хоёулахна хамт байя зүгээр танд хэрэгцээ гараад байгаа учраас биш заяа зүгээр л мэдхгүй ягаад ч юм нэг тийм хорхоо асчаад байгаа охын дотроос чинь
Одоо хөл бөмбөгийн дуртай хүмүүс бол тэгж байгаа шүү дээ. Бүх юм нь хөл бөмбөг, тэгээл ерөөсө хөл бөмбөг, хөл бөмбөг. Амьдрал дээр чигээр яг бөмбөг шиг бөөрнгө харагдаад тэгээл л. Бүх юм бөөрнгө заяа тэгээл л. Бүх юм нэг тийм хорхойл бидний дотор орох ёстой шүү дээ. Бид нар тэгээ тийм хүмүүсийг мянга ятгаад, загнаад, тэ амар ухамсарын шанаа өгөөд айгүй үнэн үнэн үгээр загнаач нэмэргүй. Бид нар тэрэндээ дуртай байхгүй юу? Яг тэр шиг биднэрт тийм дур хүсэл аппетит гэж юм би болжээч бид нар тэрний төлөө тэгж амьдарч чадах байхгүй. Аппетитгүй бол энэ чинь шашин болно ш. Дургүй мөртлөө тэгэл хийдэг. Тэгэл одоо яах вэ? Хийхгүй бол одоо тэгэл одоо яачих ч юм бэлээ. Энэ бас бурхныг дарамжилж байгаа дарамжлал. Нэг эмэгтэй хэдэн жилийн өмнө битээрт хэлжээс. Уул нь бацааргал ахлагч сувтаа ахлагч оройгоо дагаал ямаар л ах. Даанч бурхнаас айгаад ах юм а гэж. Тэг бид хоёр ёрын бол дагаж болохгүй шүү дээ. Ёрын гиснээс бид нар удахгүй ямар үед өдөртөгчөд дагахыг зогсоож болох талаар долоон зүйлийг мэдэж ирсэн байгаа. Тэднийг тэрийг бүр даруй хэлж өгнө. Би ер нь байртай болохоор тэр долоо ингээ бичи хаддсан билүү гэж бодоц. Та ийм тохиолдолд өдөртөгчөөсө татгалзах эрхтэй. Хүнд тийм юм байх ёстой биз дээ. Бүх хүнийг ингээл дарамтлал тээ чи гэсэн эрх мэдэл дуулгартай чи гэсэн надад дуулгартай байхгүй бол би тэгж ярьж байгаа хүмүүсийг бурхантай уулзах өдөр их сонирн байх байх гэж бодод байгаа байхгүй чи намайг дагаагүй учраас чи яг Мосегийн тэр удирдахч нарыг газар залгисан шиг та нарыг газар залгих болмооч гэх шиг үгүй энэ жижигхэн амар ямар том том үгсийг ярьнав вэ бид нар тэрийг үзэх болно тийм болохоор та намайг дагах дагахгүйгээ тэрүүгээр хараа шүүн гэхдээ би итгэдэгээ тийм өдөр ирэхгүй Хоёрдугаарт. За нэгдэх нь бол бурхантай уулзъя гэсэн. Хоёрдугаар зүйлийг хэлхийхээ өмнө би танарт нэг зүйлийг сануулмаар байна. Бид нар малаа завхыхаа өмнө үйлс намыг уншижээс. Би танарт үйлс намыг уншаарай гэж хэлжсэн тий. Пенткостын өдөр ариун сүнс бууж ирсэн. Би хотын сүмийнхэн би танарт нэг юм хэлмээр байна. Пенткостын өдөр хотын сүмд маш ойртож ирсэн шүү. Үнэхээр ойртож ирсэн. Бурхан энэ газар яг үнэхээр тэр ариун сүнс хүний дээр яаж цутгадгийг үзүүлэхийг хүсэж байгаа шүү. Тийм болохоор би та нарыг маш сэргэг байгаасаа гэж хүсэж. Тэгэхээр үйлс намн дээр бид нар юу харсан бэ гэхээр ариун сүнс бууж ирсний дараа маш хүчтэй үйл явдлууд өрнөж эхэлсэн ба. Тэ мэ? Ямар олон үйл явдал өрнөснийг бид нар эндээс харж байгаа. Тэд нар аврагдчихсэн, сургаалд өөрсдөө зориулжсэн, байгаа юм а хувааж гэл тэгэл асуудал сүм дотор гарч ирсэн, асуудлыг шийдсэн, галтгооны үйлчлэл гарч ирсэн, галтгооны үйлчлэлээс цаашаа дахин сэргэлт ихэлсэн, хавчлаг өрнөсөн, Стефан алуулсан ингээл. Гэхдээ бүх үйл явдал хоорондоо маш нарийн холбоотойгоор өрнөдгөө гэж бид нар тэнд ярьсан ба. Нэг үйл явдал нь таныг дараагийн үйл явдал руу аваачих болно гэж хэлсэн, тийм ээ. Яг ийм үйл явдлууд бидний амьдралд эхэлж байгаа маа. Нээлттэй тэнгэрийн доор ойлгож байна уу? Тэгэхээр та ингэж харах юм бол таны амьдралд сайхан үйл явдал, муухай үйл явдал гэж байха болно. Яг л бүх зүйлс таныг маш өндөрлөө аваачих тийм одоо гişгүүрүүд болж эхэлж байгаа байхгүй ашиглагдаж эхэлж байгаа байхгүй юу? Энэ бол яхахгүй нэг онцлог зүйлээс учраас би танд хэлэхгүй ээ чадсангүй. Хоёрдугаарт нь бид нар яах ёстой вэ гэж. Ямар зөвхт байдлыг тэр биднээс хүсээд байгаа юм бэ? Бид нар сүнс дотор сэргийг байх хэрэгтэй юм аа. Филиппой номон дээр бичсэн байдагчлан Эфес, Филиппой 1, 2, Тимот, Тит бүгдээрэн дээр нь байж байгаа. Сүнсээр сэргийг бай. Гэтэ одоо цөмөрөө нэг юм ойлгомжгүй сүнсний хэлээр яриаха болье. Сүнсээр сэргийг бай. Тэхүү амен яг үнэ аа. Өнөөдрөөс эхлээ бид сүнсээр сэргийг байна. Сүнсээр сэргийг байх гэж яг яахыг хэлээд байгаа юм. За бид нар яг нойр нос морио махнаа сутгаа билүү. Тэгвэл яг хөө хүн сэргэг байх хэрэгтэй их унтаж болохгүй юм байна те их унтаад байвал болохгүй юм байна те бид нар нойрыг сэрж барах хэрэгтэй байна гэж. За энийг бол ойлгоод байгаа байхгүй харин сүнс дотор сэргэг байна гэж яах хэлээд байгаа. Миний хувьд бол маш чухал хит хитэн зүйл 3 4 юм байгаа байхгүй энэ. Энийг бид нар яавал сэргэг байх вэ гэж. Сэргэг байна гэдгийг яг ямар ухагтгуунаар өнөөдөр бид нар хүлээж авах вэ? Сүнс дотор бид нар унтаа байж болохгүй юм аа. Нэгдүгээрт. Одоо Гингу та нарыг олон чи яана бист аяих унтдгийг штэ. Таны махан бие унтдгийг би яриагүй байна. Мэдээж энэ хамааралтай. Энэ одоо их унтхыг чи хоёр дахь үхэл гэж нэрлэдэг штэ. Хоёр дахь үхлээр нойрсдаг бол одоо хамаа алга. Тэнд мэдээж ямар ч сүнсний сэргэг байдал үүсэхгүй. Та унтхад маш их дуртай бол. Орд ирэндээ нөхөр эхнэрээсээ ч илүү хайртай бол одоо тэгэл унтсаар агаал тэгэл одоо яах нэг өдөр явах бах та унтаагаараа.
хүчин үндэлтийн тухай яриаг байхгүй. Би сүнс дотор яаж сэргэг байх тухай яриад байгаа байхгүй. Гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр зэрэг биднэрийн хүслээс эхэлж байгаа байхгүй. Бурхан минь ээ би сүнс дотор сэргэг байж сурмаар байна. Одоо та нар нэвтрүүлгээр харж ирсэн бах тийм нэг зүн бэлэгчдийн тулаан молан гэдэг нэвтрүүлэг гараад идэв шүү дээ тий. Та нар минь битэл тэрийг те нэрэ тийм юм байд юм өнтер гэж битэл зөлегтоор өдөө. Тэр хүмүүс юугаа ашигладаг вэ гэж сүнсэл ашигладаг байхгүй юу? Хүн болгонд сүнс өгдөн шүү дээ. Тэр сүнс болохоороо зэрэг далд харагдахгүй байгаа ертөнциос янз бүрийн мэдээллийг авдаг байхгүй юу? Ойлгож байна уу? Тасархай тасархай мэдээллийг. Та нар тэднийг ингээл ажиглаж байгаа юм бол зарим нь бол яг хилээд байх шиг байгаа даа. Зарим нь бол мэдээж ер хуурамч. Яагаад яг хилээд байх юм? Тэгээ яг хилээд байгаа учраас тэрийг дагах ёстой бид нар. Чөтгөрч гисэндэ Люцифер байхдаа тэнгэрээс хөөгдсөн шүү дээ. Тэгэхээр энэ ертөнцийнхдэр юу болсныг та өөрөөс их мэднэ. 11-р зуунд юу болсон, 1-р зуунд юу болсон, яасан бүгдийг тэр мэднэ. Мэдлээгээ бид нар чөтгөрийг шүтэж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс сүнсийг ашиглаж сүнсний ертөнциос мэдээлэл авдаг байхгүй юу? А энэ тэгвэл ямар тийм одоо тэгээ та нар гандангаар ябвал баг гудамж болгон сүнс судлаач байгаа. Сүнс судлаач, доктор, профессор тэр гээд байж байгаа. Тэгээ бид нар тэр нэг аюул байдаг байхгүй юу? Сүнсний ертөнц рүү орох албан ёсны эрхийг Христ бидэнд өгдөө. Бусад нь бүгд албан ёсных биш байдаг. Сүнсний ертөнц гэдэг чинь тэгээ та итерийн ингээл найраал найгаад гүйж явдаг энэ дэлхий чинь биш. Ямар зарчмаар ажилдгийг яавал яадаг энэ чинь маш одоо том тийм ертөнц байгаа даа байхгүй юу? А харин албан ёсны зөвшөөрөл аваад бид нэр сүнсний ертөнцтэй харьцах эрхтэй болоод ирж ирэхэд тэнд яах вэ гэхээр хамгаалалтууд үүсэж эхэлдэг. А хамгаалалтгүйгээр та сүнс судлахаар шийдсэн болвол та ямар ч хамгаалалт байхгүй тэнд. Та хулгайгаар сатааны хаанчл руу орж юм хулгайлахыг оролдож байна. А сатан өөрийнхөө алдсан ямыг эргүүлж авах та үнэн мастер. Намайг ойлгож байна уу те? Тэгэхээр сүнс дотор бид нар сэргийг байх бүрэн боломжтой. Хүсэл юм бол тэр бидний ер нь бол бидний сүнсийг хин анх хөдөлгөж асаасан юм бэ? За би л өөрөө биш. Ариун сүнс орж ирсэн шүү дээ. Та анх итгэжсэн он жилүүдээ сандаа. Юу ч мэдгүй, юмний учир ойлгохгүй мангартаар ингэ явж байгаа чинь ариун сүнс бидний хөтлөн дав. Ямар ч пастор, ямар ч удирдагч, ямар ч сүмээс илүүгээр тэр таныг газарчилж ирсэн шүү дээ. Тэгээд тэр таныг байх ёстой газар руу чи авчиж өгч ирсэн шүү дээ. Байх ёстой одоо дагах ёстой минь уучлаарай. Дагах ёстой тэр удирдагч чинь дор авчиж өгч ирсэн шүү. Тийм биз дээ. Уу ариун сүнс байсан учраас бид нар энэ цугларсан байгаа шүү. Ариун сүнс байгаа учраас би ярьж байгаадаа итгэдэг, та сонсож байгаадаа итгэж байгаа шүү дээ. За тэгвэл тэр одоо тий итгэлийг эхлүүлдэг, дуусгадаг, зохиодог, шатаадаг, өрнүүлдэг нэгэн бидний сүнсийг сэргэг байхад туслах ёстой. Тэр туслана. Тийм учраас бид нар шүн дунд унтчихад тап гэж сэрдэг. Яагаад сэрж байгаа юм бол яагаад вэ? Сүнс чинь өөрөө сэрхийг хүсээд байгаа учраас. Сүнс ээ шүү дээ, махан биеэс октоор ажилддаг аахгүй. Сүнс бүр унтдаггүй юм гэж ярих юм бол та нар мэднэ шүү, тийм ээ. Та унтаад байгаа мөртлөө шүнжэнгөө сүнсэнд чи юмс явагдаа л гэдэг мэдгүй яа. Нөгөө ходоод ажиллаа л гэдэг шүү. Та шүнжэнгөө дуудуулаад ханчдаг сүнс дотроо. Дуулаа л гэдэг, дуулаа л гэдэг та мэддэг. Яана нэрээ ямар ч сайхан таатай юм бэ? Сүнсний сэргэг байдал гэдэг бол 24 цагийн сэргэг байдал байгаа байхгүй юу? Зарим ч ойлгоо, зарим ч бүр за зэн чи ерөөсөөр унтуулж гэвтүүлэхгүй юм байна л даа. Би дахиад хэлье, унтаарай заа ёо. Би ерөөсөнд хинт сад. Та одоо ч унтаж болно. Хэрэг хүсчихвэл. А ганцхан сүнсний сэргэг байдал гэдэг бол тантай бурхан холбогдоход таны сүнс хизээд тап гэж бариад авахд билээ. Ерөөсө тань руу дөхөөл ирэхэд та сэрдэг, унтчихээ л гэж. Та тань руу дөхөөл ирэхэд та ямар ч амар улаарсан ажил хийжсэн та шууд барьж авдаг. Олон жилийн өмнө би Юуруусо тэр тохиолдол надаас санаанс гардаг байхгүй. Би Солонгост ажиллаж байхдаа би тэр хоёлаа маш шин. Тийм баг нэг болж исэн маха. Би та нарт ярьжсэн те. Хоёлаа ингээл машин дээр хоёлаа хоёр талд буруу хараа зогссон гэхэл тэ юм авахал. Оёо моёогоо янзлал машин яг унтарсан байсан байхгүй. Шөнийн нэг цаг үе. Гинтх миний хажууд нэг хүн зогсож байсан бисэн. Ухаалттай байгаас манай эдсэн байсан байхгүй. Зөв шөнөөр ингээл би тэрийг унтдаг юм уу гүй юу гэдэг таганж авж байгаа байхгүй. Би тэгээ бүр уурч хүрх шиг айхч та намайг айлгачлаа шүү дээ. Ямар тэнийг юм бэ гэв Монголоор би тэгсэн байхгүй юу. Тэсэн чи манай эзэн баярлаа л инээ гэл нү. Би тэрийг унтаагүй тийм амар махруу тийм үедээ баригдах гоё те. Заримдаа хичээгээд байхад дарга нар юу тийм үед барьдаг байхгүй юу.
Тэгээ дандаа пагтлж явах үед бариад байгаа байхгүй юу? Харин тэгээд би тэр хоол авчирч өгсөн байсан. Тэгээ за за ажилласаа эгэрэг явд. Тэр даруй сүнс над руу ярьсан байхгүй юу? Яг ийм л бэлэн байх ёстой юм аа. Чамайг эзэн ингэе зогсож байгаа ч олох нь ямар сайхан бэ. Тэгээ тэгж ярьж байгааг бид нар ойлгох ёстой шүү дээ. Сүнс сэргэг байх ёстой шүү дээ. Тэгвэл аа чиистэй лаг. Чи дээр лаг юм аа тий. Одоос цалин нэмсэ мэмсэ. Тэр зүгээр махан биеийн юм хүн бол амаагүй шүү дээ. Би та нарт юу хэлэх гээд байна вэ? Болж байгаа бүх юмний цаана учирч анцсан байдгийн шүү. Тэрийг сайн бодож тунгаах нь сүнсний сэргэг байдал таныг авчихдаг юм. Яагаад энэ зүйл миний амьдралд тохиолдов? Яагаад би ингэ ерөөсө тохиолддог юм гэж байхгүй шүү дээ. Бүгд маш нарийн холбоотойгоор хоорондоо явагддаг аахгүй юу? Би зүгээр нисэж явж байгаа л бачаргалтаа суугаад нисэж явж байгаа л таван хүүхд гаргаагүй байхгүй юу? Би мэдрэлтэй байсан, би ухаантай байсан, би ухамсартай байсан. Би суух уу, яах уу, шийдсэн, гарах уу, болох уу бүгдийг би шийдсэн байхгүй юу? Тийм болохоор зэрэг та сүнс дотор сэргэг байя гэвэл ийм амьдрал игэл жирийн амьдрал чинь бүргэлж цаанаасаа одоо бодох ёстойхгүй нээлттэй тэнгэр явагдаж байна өдрүүд ирж байна бурхан одоо хотын сүмийн дээр ариун сүнсээ асгах гэж байна өнөөдөр миний амьдрал дээр ийм юм болж байна энэ нь яг юу гэсэн үг вэ та ингээм хамт сүнс дотор бодож эргэцүүлж тунгааж явах ёстой гэсэн үг дараад нь би юу гэж хэлэх гээд байна гэхээр сүнс дотор битний залхуур гэж хэлэх гээд байгаа За дахиад яана бист амар залхуу штэ бис ингээд өглөө усал гэрээ зэвлэхгүй гэтэл тэр юусо хамаагүй та тэгж тэгдэг бол одоо даруйхан гэр мэрээ зэвэрсэн чин дээр ядчил жоом ам яла батхан шавна штэ харин миний яриад байгаа сүнс дотор залхуурахгүй байна гэдэг бол юу гэхээр та сүнс дотор сэтгэл хангалуун одоо үгүй цатгалан байж юусо болохгүй л гэж хэлгээд байгаа байхгүй цатгалан байж илчлэл намн дээр гардаг сүм байгаа. За цөмөр тэр харъя л дээ харъя. Бид нар зүгээр энэ зүвт байдлыг гүйцэлдүүлэх гэдэг дээр өнөөдөр дуусахгүй бол бид нар дараагийн бүтэн сайдэр юу яана? Үргэлжлүүлэл яарна. Илчлэлт ном 3 дугаар бүлэг Лаудикийн сүмд хэлж байгаа бурхан. Би чиний үйлсийг хүйтэн чиш халуун чиш гэдгийг чи мэднэ. Чамаа хүйтэн юм уу эсвэл халуун байгаасаа гэж би хүсэж байна. Бурхан өнөөдөр бид нараас энийг хүсэж байгаа юм. Итгэдэг итгэдэггүй хоёрын дунд байх. Халуун биш хүйтэн биш байх. Бид нар тэрний хүүхдүүд болохоос бөөлжс биш шүү дээ. Согтуу хүний бөөлжсөрс биш байхгүй. Бүгд бөөлжсөн дургүй те бид нар. Бөөлжсөн дуртай хүн ерөөсөй байхгүй. Амсаад үдцчихээс гэдэг нь ерөөсөй байхгүй. Гэхдээ бид нар заримдаа бөөлжс шиг амьдрцэн явж идэг байхгүй. Тэгээ түрүү надад тэр хэлсэн үг үнэхээр гайхалтай санагц. Сонор соргаг байгаа чи. Бодож тунгааж үзээ чи. Өдөр тутмынхаа амьдралыг боддог байгаа чи. Монголчууд ерөөс юм бодохгүй шүү дээ. Машин жолоодоо явж ирсэн чигэл бодохгүй ерөөс яат юм би энэний урдуур л орох ёстой гэж бодохоос шүү. Энийн урдуур орж байгаа би машинаа эвдчих вэ? Хажуудаа сууж байгаа хүний гимтээчих вэ? Юу тийм ерөөс тийм бодохгүй. Моршиг. Тийм учраас бид нэр морины дуу их дуулаад байвал яг моршиг болох юм байлээ шүү. За юу. Заримдаа бид нар хүн шиг ухаантай байх ёстой байхгүй. Энэ сайхан саруул те Монгол хүнд өгсөн энэ гайхалтай ухааныг бид нар ашиглах ёстой шүү. Наан цааныг бодож явах ёстой байхгүй. Гэтэл аудик ингээгүй байгаа хгүй. Би хүсэж байна. Тийхүү чи халуун чи хүтэн чи бүлэвтэр тул би чамайг амнаасаа бөөлжж гаргана. Яа гэвэл чи би баян. Баяжсан зул тул дутгах зүйл өрөөгөө гэдэг. Харин чи ямар хөөр хилэлтэй өрөвдмөр яду сохор нүцгэн байгаагаа мэдэхгүй юм да гэж. За энийг л хэлээд байгаа хгүй. Хүмүүс лаудикт дандаа баян хүмүүс явдаг байсан юм байна да. Нэг гүр даваад нэгэн баян, хоёр гүр даваад хосгүй баячууд явдаг байсан. Тэрийг ерөөсөө бид нар айгүй тийм одоо бидний энэ шонл энэ махан биеийн хүсэлгэж най байхгүй учраас бичээсэг дандаа тэгж тайлбарлана. Энэ тэрийг яриг واخхой. Зүгээр лаудик сүм яасан бэхэр хангалттай хариулаар залбирж байна. Хангалттай магтж байна. Сүмсээр хангалттай өсч одоо болоо штэ. Энэс л яах юм бэ л гэсэн واخхой. Харин бурхан тэдэнд юу гэж хэлсэн бэхэр үгүй. Чи таг сохор байна. Чи ядуу байна. Чи өрөвдмөр чи хөөр хилэлтэй байна. Тийм учраас надаас тос ав, түрхээд нүдэ нэ. Худалдаж ав гэсэн байгаа ш бүр төлөөсийг төлөө гэсэн баахан. Өнөөдөр маш олон сүм яг энэ том төлөөсийн өмнө ирнэ. Тэгээд төлөөсийг төлөхөөр шийдсэн нь энэ зам руу орох болно. Харин үгүй ээ, ийм төвөгтэй яривхтэй ийм хитцүү те би хуучнараа бодмоор байна. Би хуучнараа хиймээр ин гэж байгаанууд нь тэгэл энэ байдал дотор цаашгаа аль хүртэл явахыг одоо бурхан л мэдэх байх та. Тэгээд хэлж гэн.
Чи надаас цагаан хувцас харахын тулд нүдэд тослох нүдийн тосыг худалдаж аваа гэж би чам зөвлөё. Би хайрладаг хүмүүсээ зэмэлдэг, сахилгажуулдаг юм аа. Тиймээс зүтгэлтэй бай, гимш. Тэгээд чуулганууда сүнс юу айлддгийг чихтэй нэгэн сонсогтон гэж хэлсэн мөн аахгүй. Та сүнсний одоо залхуурал гэдэг ингэж л ойлгох хэрэгтэй юм аа. Болцон биштэй. Би нодлын ямар байлаа. Би энэ жил ийм одоо энэ манас сүмийн тэрийг харалтаа. Одоо зарим хүн манас сүмэс тэгээд явсан штэ. Та нар болоог байна. А яан та нар. Та нарыг хараад би үнэхээр хэцүү байна. Би үнэхээр тань төвшин миний төвшин өндөр байна. Тэгээ би явлаа гэсэн штэ. Болно болно. Мэдээж сүм дотор сүнс өндөр нам төвшин өөр өөр хүмүүс байгаа штэ. Тэ? Бид нар бүгд нэг төвшөнд гарахаар ажиллаж байгаа хүмүүс баггүй. Та магадгүй те бүр үнэхээр өндөр төвшөнд гарсан байж болно. Гэсэн ч болоогүй л ахгүй ийцэн бүлэгт. Гэсэн ч танд сурах юм зөндөө л байна шин. Ариун сүнс тэгэл болчт юм уу те? Тэгээ ариун сүнс тэгж хэлэхүү те. За сувда чи тасарччээ. Одоо чамд жоохон юу заахаа би бүр мэдэх юм боллоо. Тэгэхээр чи одоо юу гэдэй одоо энэ хотын сүмэс гарна уу? Наад нойлын ногоонуудтай чи би ажиллая гэж тэр хэлэх үү? Гэж надад бурхан хэлсэн гэдэг байхгүй тийм хүмүүс. Хотоод гэдэг бурхан тэднийг удирдах гэдгийг би мэднэ гэж Пул хэлсэн шүү дээ. Тийм болохоор цөмөрөө сүнсний сурамтгай байдал дотор өдрөөс өдрөрт явах хэрэгтэй. Яг бис ариун сүнсээ та түг түмэн арга замтай гэх юм аа. Өнөөдөр ядаж нёгийг заагаад өгчөөч. Би тэр дотор ч алхах сурмаар байна гэсэн нэг тийм юм байх ёстой шүү дээ бид нарт. Бурханд итгэдэггүй мөртлөө юм сурахыг байн хүсчээсэн хүмүүс ямар хол явдаг гэж. Тэр хүмүүс хөгшрөөд өөх гэж байсан ч гэл юм сурах хэрэгтэй гэж мэдээл өгдөг. Сонир шүү дээ. Манай аав 78 үрж нас орсон. Ерөөсөл үзэг цаас юм бичих унших тэгэл трийгээ тэмдэглэх энэ бол ерөөсөө бүр ерөөсөө өөрийнх нь бүр ерөөсөө нэг одоо бүр салшгүй нэг амьд яа гэвэл би сурах ёстой гэж мэдээд байгаа. За одоо 78 үрчлээд ардын жүжигчин болчих ша одоо юух гэвтий одоо би юугаа сурах вэ? Би аавыгаа хизээч тэгж ярьж байгааг үзээчгүй мэдээчгүй. Тэр үргэлжил ямар нэг юм сурахыг хүсдэг байсан. Үргэлжил хин нэгний яриаг сонсоо та тэгэл тэндээсээ юм хэн бодоостай. Бид нар бибиндээсээ хүртэл сурах юм гिचнэ байгаа вэ? Гэтэл итэр тэгдэггүй шүү дээ. За энэ яах вэ? Энэ хөрхийн амт сайхан Христэд итгэсэн. Энийг мэддэг чаддагч гэж юу яах вэ? Ээ дэ тэгэх туснаа та сонсох хэрэгтэй шүү. Тэрүүгээр чинь бурхан чам руу хараад яриад хөөе. Чи өөрийгөө одоо те яатсан ийцэн гэж бодоод байна аа. Тийм биш гэдгийг чи хэлчих чаддаа шүү дээ. Бид нар сүнс дотор залхуу байж юусоо болохгүй. Дараагийн нэг чухал зүйл болохоор бид нар сүнс дотор юусоо тасж болохгүй. Юу нь бол дасаж болохгүй юм гэж хүн зөндөө хэдэж шүү дээ. Дасна гэдэг чинь яг юу вэ гэхээр өө яах тэгж л ээдээ. Танаа хүүчээс амар хулгай их юм харин тийм ээ. Одоо би ч бүр дасчихтээ. Гэхдээ хүүч нь тэгээ шоронд орчих юм шүү дээ харин тийм шүү дээ. Одоо баа би ч бүр дасчихтээ залгээл яах вэ жилд нэг удаа очиж ирэгдээ та. Дасаж болдгүй юм гэж байд юм аа хайртуудаа. Оо ихнэртэй бүр дасцсан ингэж л эргүүтэл гашгачаал байж лээ. Дасцсан юм дуу цэл. Байх үү. Тэгэл ингэ дасж явж байгаа л дуусна да. Дасдаг хорвоо юм да. Чиг шиг. Бид нар ингэдэй сайн юмд ч гэл дасаал муу юмд ч гэл дасаал бүр ингэ л мөлийгөл ингэ л гөлийгөл те. Ингэдэж болохгүй ин дандаа л ингэж ийд. Оо Монгол дандаа л юм утаатай би ч дасч те. Энэ одоо энэ бол ерөөсөө мал л дасдаг байх та малч дасдаг хүн гинлээ мал хүртэл хүний нутагт идэшгүй гүйдэг гинлээ штэ. Тийм учраас сүнсний хувьд бид нар дасамтгай байж юус болохгүй. Оо манаа сүм тий штэ. Үчи мэдээг юм угасаал лаг юм ярдэш. Лаг юмда дасцсан байгаа байхгүй. Манаа пастор угасаал юм лаг штэ. Дасцсан. Тэгэл өөр газар очир ай. Яндаа яа манаа пастрыг яаж гүйтсэн дэч гэх шиг. Тэгдэг эсдэ бид нэр. Тийш. Хүүшээ чи гэр орно янзлаач. Оо угаса дасцсан. Угаса би ингээл заван байх айгуу дуртай. Заван байх дуртай хүн гэж ерөөсөй байдгүй. Ямар ч заван хүн цэвэрхэн байхыг хүсдэг юм. Зүгээр босоо цэвэрлэхэл дутаад байгаа болохоос биш. Тийм болохоор та юунд ч битээ дас. Та бүтэн санд битгий дас.
бүтэн сайны цуглаанд битгий дас. Хийдгэл цуглаан, байдгэл цуглаан, ярдгэл сувдаа дуулдгэл маа гэ битгий дас. Яавал би дасгүй одоо бачаарал дээр би эндээ дас уу аюул болно ш. Харахаас яах тий өрхөнд ил байж л эдийн зайлвал. Энэ бүр нэг цаанаасаа л нэг хүнийг ингэж бүр нэг үн цэнгүү олгосон те. Бидний нүдийг бурхан үнэхээр нээх болтгоё. Би бодохдоо хүнд сүнсний нүд гэж би, хүнд сэтгэлийн нүд гэж би, хүндтэй хари бидний нүдийг нээж өгөхөд те сэтгэл минь нээгдээд сүнс минь нээгдээд оюун бодлын нүд бүгд нээгдэж эхлэхэд бид нар яана би 23 жил ханьлагтаа миний хайрт ийм түшигтэй байсныг би мэдээгүй юм байна. Тэгэл явж яснаа дахиад ийм гайхалтай чанар байсныг би мэдээгүй юм байна шүү. Бид нар хизэж тасаж болохгүй шүү. Тэм учраас түрүү өглөө отгоо ярьсан шít. Тэр хүн ямар байсан ямар пад байна. Уу өчигдөр алдсан нь ямар хамааралтай юм бэ? Өчигдөр алдсан одоо тий болоо шít. Шинэ өглөө бурхны авралаар нээгдлээ. Нар мандлаа эн чинь тийм ээ. Тэгээ бид нар дахиад шинээр амьдрах боломж гарч ирж байна. Өшөө олон сайхан боломж одоо тий багтаамжуудаа гаргаж ирэх боломж гарч ирж байна. Тийм болохоор эхнэр нөхрүүдээ бие биендээ битгий дас. Дасаж ихэлсэн бол наатаа одоо янз л одоо бурхан дээр очиод дасчихжээ энэ хэвээр дасчиж одоо дас даслаасаа гармаар байна гэж хэл. Сүнс ерөөсөө дасаж болохгүй юм аа. Дараагийн сүнс дотор шатах бас нэг гол зүйл юу вэ гэхээр бид нар сүнсээ цэвэр байлгах ёстой. Сүнсээ цэвэр байлгахад хит хитэн зүйл нөлөөлдөг. Мэдээж маш их нөлөөлдөг зүйл бол яхахгүй удирдахч байдаг. Удирдахч пастор. Тэр хүмүүс та нарын сүнсийг цэвэр байлгах уугүй юу гэдгийг чинь одоо үнэндээ бол манаа зогсож байгаа хүмүүс байхгүй юу? Тийм учраас би тэр удирдахч пастраа ямар тохиолдолд та бол бурхны замаар явахгүй байна гэж хэлээд явах тухай тэр 7 зүйлийг дараа нь хэлж өгөн заа юу? Бид нар их сонирн байхгүй юу? Оо би шүүд гэн бишээ. Бурхан шүүн. Манай пастор нууц амрагтай гинлэгт чимэг чимэг тий тий тий. Бурхан өөрөө шийдэг. Та карантинаас чинь улаан цай зэвтэй ус гараад ивэл тий тий. Бурхан минь ээ энэ усыг өрөөх болтгоо гэдээ уугаад байх уу? Үгүй уугаад байгаа хүн байна уу та нарын дотор? Та нар уух нь өтгөө угаас юмаач угаахгүй зүтэй зэвтэй усаар. Яах вэ? Үхэн гэтэн явна, хөөцөлд нь энэ усаа цэвэрлээч би ийм ус уухгүй. Энэ усыг чи уухаар би чи одоо ингэн тэгин. Та мэдж байгаа шүү ямар нэгэн байдлаар. Гэсэн ч бид нар угаал итдик. Тим хүмүүсээс завхаардаг, мөнгө иддэг, улаан цаа худлаа ярддаг, улаан цаа аймаар архитан сохтуурдаг. Пастор байгаад ах чинь өө эзэн шүгэ. Гэхдээ ярьж байгаа үг нь яг эзний л үг байгаа байхгүй юу? Тэгвэл та Матай 4-ыг унш төхөө. Диавлд соригдоод Есүс зогсоход диавл түүнтэй хараал ярьсан юм үгүй дандаа Библийн ишлэл ярьсан байгаа байхгүй. Тэглээгээд Есүс тэрний өмнө өвдөх сүгдөх ёстой байсан юм уу? Оо би энэ чинь диавл гэдсэн тий диавл ч гэсэн айгүй дайчгүй аа гэдэг юм биш. За Библийг бол нэвт мэд тэр нэвт мэдэн шүү дээ. Бидний нэвт мэддгүүх тэр мэддэг учраас нэвт мэддэг байхгүй юу? Харин хүмүүс тэгдэг. Гэхдээ тэгтэл ямар хамаатай юм? Сувдагийн амнаас ч бурхны үг гарч ил вэ? Бачаарлын амнаас ч гарч ил вэ шүү. Чөтгөрийн амнаас ч гэсэн тэгвэл гардаг юм заа юу. Тэгээд тэрүүгээр өөрсдөө хуурдаг байхгүй. Харин миний амнаас үг гардаг ч гэсэн надаас гарч байгаа сүнс таныг ундаалдаг байхгүй. А эсвэл хордуулдаг. Энэ хоёрыг нэг. Тийм учраас би сохор тийм мунхаг итгэгч нарыг үнэхээр би миний дургүй үрдэг байхгүй. Та нар ч гэсэн намайг дагах хэсгээ шийтгэх ёстой шүү. Амьдралыг мань харах ёстой шүү. Энэ хүн яаж амьдрдэг? Яг энд яриад байдаг шиг байд юм уу? Эхнэр нөхөр ямар харилцаатай юм? Үр хүүхдүүдтэйгээ яаж байдаг энэ хүн? Та нар харах ёстой байхгүй юу? Нүдэ ханиж юус болохгүй. Гэдэг нь та нар ингээл өөсөө хайгаал. Гэтэ тааста айгу сони юм билээ тээс ингээл заримдаас амар хурдан хурдан алсхаал заримдаа ингээл амар сони. Тэрийг би юус яриаггүй юм. Тэр тэртэ дүргөө бурхан намайг засаж янзлахаа ерөөс тэр мэддэг бурхан. А харин та сүнсийн минь хэн ундаалж байна гэдэг дээр анхаарах хэрэгтэй хүн та юм байна үст. Тийм учраас өнөөдөр маш олон чуулган, маш олон христийн сүмүүд ямар ч хүчгүй. Яагаад гэвэл нэг нь хор цацчихэд нөгөөд нь тэрийг ууж байдаг.
А тэрийгэ сайхан бурхан, Есүс Христ, ариун сүнсний хилж байгаагаар тэдний зааснаар бол гэд ингэж ярьдаг. Гэтэ яг үндэ амьдрж байгаа амьдрал нь маш бохир буртаг байдаг. Хинч тэрэнд нь юу ч хилдэггүй. Оо болохгүй сте би бурхны хүнийг шүү чадахчгүй угаасаа бид нар шүүхийн тулд тэнд байгаагүй. Гэтэ харин сүнснийхээ төлөө хариуцлага үүсдэг үл үүссэн шүү. Тийм учраас бид нар хүн хурж ирэхэд хүн явхад бид нар садаа хийдэг байхгүй юу? Хүн өөрөө сонгох ёстой. Зарим хүнд нь садаа хэмээр санагдсан ч гэсэн бид нар тэгэх ирэх байдаггүй. Тэгэхээр сүнсийг бид нар цэвэр байлгахад өөрсдийнхөө ахалж яваа, удирдах яваа хүмүүсээ харах ёстой. Бүтэн сая өдөр болго энэ ч удирдахч нар гарч ирээл ярьж байна. Та нарын зарим ч гайхаж байгаа. Эдгээр нь яагаад ингэдэг? Энэ шин дүрм тогтсон байх та гэж. Дүрм биш. Зүгээр л та нарыг удирдах яваа хүмүүс чинь энэ байхгүй юу? Тэр хүмүүсийг ч гэсэн та нар хар. Үнэхээр ярьж байгаа шиг амьдрдэм үгүй юу гэдгийг нь таньж мэдэж ав. Дагуулжтай юм уу? Энэ хүнийг дагаад байвал нэг газар очих юм уу, очихгүй юм уу? Энэ хүнийг дагаад байвал үнэхээр гэр бүл маань ийм бат байж чадах юм уу, үгүй юм уу? Та нар бачаарал битэрийг дагаараа зүгээр айх хэрэггүй. Та дагах юм бол бит өөр шиг бие бинийгээ хайрладаг болно. Тэр шиг би бинийг нандгандаг болно. Бид хоёр шиг би бинийрээ бахархдаг болно. Бид хоёр шиг би бинийг үнэхээр балиншгэлдэг болно заа юу. Би энийг бүр хэлчихье. Энэ мундаг юм бол биш шүү дээ. Зүгээр байх ёстой амьдрал ахгүй. Бид нар бүгд ингэж амьдрах ёстой юм. Энийний төлөө алдарт, эхнэр алдарт нөхөр мөхөргө цол өгөхгүй. За сүнсээ сэргэг байлгая гэдэг дээр цөмөрөө. Унтаа байж болохгүй юм байна, залхуу байж болохгүй юм байна, дасаж болохгүй юм байна. Дараагийнх нь юу лээ? Цэвэр байх ёстой юм байна. Сүнсийг цэвэр байх ёстой. Сүнсээ цэвэр байлгах гэдэг дээр би бас нэг зүйлийг хэлмээр байгаа юм л да. Бид нар мэдээч хэрэг маш бохир амьдралтай хүмүүсийг дагах юм бол бохирдох юм байна, тийм үү? А бас бид нар өшөө яах вэ гэхээр эсэргээрээ сүнсээ цэвэр байлгадаг хүмүүс рүү илүү их татагдах хэвээр. Та нарт тийм тохиолдол зөндөө байсан бах тий. Унчаад ингээ гутарцсан ингээ яхаа мэдхгүй эсвэл нэг тийм гим хийцэн юм шиг явж хахад хин нэгнтэй уулзаад ингээ ярихад чинь та бүр ариусцсан юм шиг санагддаг бүр. Бүр хүүе чи би ч нэг юм төвшөнд ерөөсөй байж болохгүй юм байна. Ямар нэг хэмжээгээр бүр нэг тийм цэвэр байдлыг та мэдэрдэг хэвээр. Тэг хүмүүс Христийн сүмд хурж ирээд найз хайдаг. Найз чинь нэг тодорхойлт ийм байх хэрэгтэй байхгүй юу? Би Библийн сургуульд байхдаа нэг хоёр охиныг хоёр охин байсан. Хоёулаа Библийн сургуулийн оюутнууд л да. Тэгээ тэр хоёр найзлдаг байсан байхгүй юу? Тэгээ тэр хоёрын нөхөр л ерөөс нэг л зүв биш байсан. Хоёулаа итгэгч, хоёулаа Христэд итгэдэг. Хоёулаа л Бурхны таньж мэдхийг хүсэж байгаа. Дан дангаар нь уулзвал хоёулаа сайхан зүрх сэтгэлтэй. А нийлхэрэ нэг л биш болоод байдаг. Мэдхгүй яагаад бөө мэд. Тэ би тэр хоёрт хэлсэн байхгүй юу? Битгий нийлээ. Нийлхэ бойл гэ. Өөрөө л дараад нь зөндөө ярьсан гэсэн хүмүүст. Бит хоёрын нөхрөлийг зогсоосон гэж. Гэхдээ мэдхгүй би яагаад ч юм нөхрөлж болохгүй юм шиг надад санагдсан байхгүй. Тийм хүмүүс байдаг байхгүй юу? Яагаадыг нь тайлбарлаж мэдхгүй. За, дараагийн бидний гүйцэлдүүлэх ёстой зөвхт байдал юу вэ гэж. Бурхан өнөөдөр биднийг сүнсээ ингэж авч явж байгааг харах юм бол Тэнгэрийн уус үнэхээр нэгтгэд асуудал олгосон юм байна. Гурав дахь зүйл нь Бурханаас бидэнд өгсөн мөрөөдөл, хүсэл, тэмүүлэлүүдийг Бурхан бидэнд эргүүлж сануулахыг хүсэж байна. Бид нар анх Христэд итгэхэд за би жишээ болгож ярий заа юу. Өөрөөр хэлбэл бид нар тэрийг нь мартсан байдаг. А бас хөгжүүлэхэ болцсон байдаг аахгүй юу? Жишээлбэл Йосеф зүү зүүдэлдэг тийм ээ. Йосеф зүүдэндээ юу үтсэн бэ гэхээр аав ээж бүх ах нар нь түүний өмнө мөрөгж байгааг тэр харсан. Харах юм бол энэ хувийн чанартай зүүд байгаа даа байхгүй юу? Гэтэ энэ хувийн чанартай байгаагүй. Тэр үед дэлхий даяар нүүрсэн хямралыг Йосеф зогсоо чадсан. Тэгэхээр эн чинь дэлхийн чанартай тийм зүүд байсан юм. Йосеф тэрийг ойлгоогүй учраас ярьсан ба. Бид нар цаг нь олоогүй байхад элдв исийн хүмүүст очиод ялангуяа чамд сайныг хүсдэггүй хүмүүст очиж 70 булчирхаага 70-лангийн тоочх юм бол таны мөрөөдлийг хулгайлж авах боломжтой байхгүй. Тэгээ Йосеф мөрөөдөлтөд очиогүй харин тэр
Маш олон зүйлийг туулах хэрэгтэй болсон. Тэр нь ч зүв байсан. Би Христэд дүнгэж итгэсний дараа хоёр янзын зүйлийг Бурхан надад маш хүчтэйгээр сануулж ирсэн. Миний сэтгэл маш их хөдөлсөн. Би тэрийг нэг хүн амьтанд яриаг л яад байл нэг талаас нь жоохон ичмээр байсан учраас. Нэгдүгээр нь юу байсан бэ гэхээр маш том гар. Тэр гарын татгагдсан цэцэг байсан. Маш олон гоё өнгийн баглаа цэцэг байсан. Тэгээ тэр гар ерөөсөө дэлхийг ингээл тойрол тэр цэцгээ барайл. Тэгээ юу гэж хэлжсэн бэхээр чи бол миний хүн төрлөختөнд өгч байгаа бэлэг юм аа. Чи бол хүн төрлөختөнд өгч байгаа миний бэлэг. За нэгдэх нь, хоёр дахь зүйл нь бамбар ирсэн гар байсан. Гал ассан бамбар. Тэгээ тэр галыг ингээл тойруулаад дэлхийг тойруулаад тэр галыг ингээл эргүүлэхээр зэрэг оч усрээд байсан. Оч нь тэгэл эн тэнд унаад унсан газар болгонда гал асчихсан байхгүй. Тэгээ би дэлхийг яг ингэж авах болно. Чи бол миний гардах гал байх болно гэж. За. Тэгэхээр нэгдүгээрт нь одоо энэ илчлэлт миний дотор хөгжсөөр яваад одоо би ямар төвшөнд очисон бэ гэхээр а энэ судагийн тухай яриаг юм байна. Ойлгосноо. А тэр үед бол би намаг гэж ойлгонгуйтай би за арайчтай сувдаа тэг цэцэг мэцэг сувдаа үгүй энэ арай биш ээ. Тэгсэн учраас би магадгүй хүн дээр. Гэтэ би нэлчил дотор хөгжих ёстой байсан уу? Хөгжих ёстой байсан. Хөгжсөөр яваад одоо би хаанчлал нээлттэй тэнгэр энэв тэрүү гэж яриад ихлэнгүүд одоо би яаж гэнэ гэхээр аа энэ чинь Христийн сүм байх нэ. Энэ сүм дотор бидний хийж гүйцэлдэх үүрэг оройлыг Бурхан мөн чанарын надад үзүүлсэн юм байна. Энэ үнэндээ хувь хүнд өгсөн үзэгдэл биш. Харин энэ бол бүр дэлхийн хэмжээнд Бурхан тий одоо тодорхой он жилүүдийн дараа ийм юм хийх болно шүү гэдгийг надад хэлсэн юм байна шүү дээ. Тэгээ би ингэ он болгонд л эзэн үгээ өгдөн шүү дээ. Ер нь бол за энэ жил үнэхээр ийм байх болно, энэ жил тэгэх болно. Тэгээ бид нар өнөөдөр хурж ирэхэд энийгээ тайлж чадчих байгаа байхгүй. Танд Бурхан тэгж хэлсэн үг байгаа, үзэгдэл байгаа, маш хүчтэй сэтгэлийг чинь хөдөлгөж, сүнсийг чинь асаасан учраас одоо хүртэл амар тайвны чинь үзүүлдэггүй зүйлүүд байгаа. Та энэ дотор харин хөгжиж гэнэ үү? А эсвэл зарим нь мартцсан байгаа. Ягаад ягаа марцсан бэ гэхээр нэгдүгээр та үнэмшгийг хүсээгүй. За арайчтай юуч Бурхан том болохоор дандаа том л юм ярина. Тэр том том төслийг л тантай ярина шүү дээ. Тэгээ нэг жижиг сажиг тэгэл танаа галтгоо могоны хийрийг ерөөс ярихгүй. Хэрв та тэрийг Бурхан гэж хүлэн зөвшөөрч л байгаа юм бол тэгээ мартцсан байдаг бид нар нэгдүгээр итгэхийг хүсдэггүй. Энэ үгүй ахаа энэ миний тухай биш ахаа энэ тэний тухай ахаа гэдэг. А эсвэл нэг хүнд ярьчдаг тэгээд хүмүүс цаашгаа сонсоод Йосифи 10 ах шиг, 11 ах шиг. Хүмүүс таныг мохоотсон байдаг. За за боли боли энэ ерөөсө бүтэхгүй юм байна. Энэ ястаа худлаа юм байна. Ийм байж ерөөсө болохгүй юм байна. Амьдралын нөхцөл байдал тэр их хулгайсан байдаг. Яг Йосиф шиг. Лаг үзэгдэл мүзэгдэл аваастаа бурхан тэтгэл өөстэй Есүс гэсэн чи ямар хоё юм бэ гэж давхиж явсан чи нөгөөтг чинь байхгүй. Шорон дороод боол олоод бүр алинга алдаа яваад өгсөн штэ. За за боли боли энэ хэрэгтэй хэрэггүй зүйлийг зөксөй. Хуамтд ярхан бай. Одоо ерөөсө зүуд мүүдэнд итгэх юм болий. Бид нар ч нэг тийм сонин арамшинтай шүү дээ, тий. Нэг хүнтэй одоо үерхэд ч юм амьдраад бүтгэе байлгүй. Ертөнцийн бүх хүн тийм юм шиг санддаг. Тэгэл амьдрал дууссан юм шиг. Гэхдээ тэгээ бүр хүн амиа хорлож үхэж байгаа юм баггүй. Тэрнээс болж. Тийм биш ээ. Тийм болохоор зэрэг бурхан бидэнд яг энийгээ сэргээж өгөхийг хүсэж байгаа байхгүй. Гүү шүү. Чи мартсан байж болно. Би юу ч мартаагүй. Би чамаас сануулх болно. Таатай битээ ингээл чармаагаар заая за бурхан надад юу гэж хэллээ гэж санахгүй зүгээр түүнээс асуу. Ариун сүнс бидэнд сануулхын тулд бидэнтэй хамт байд юм аа. Тэр танд сануулх болно. Харин мартаагүй нэг нь тэн дотроо үргэлжлүүлэн хөгжих ёстой. Жилээс жил та тийшээ ахиж яваа гэдгийг мэдэх ёстой байхгүй юу? За энэ бол бидний хийж гүйцэлдүүлэх ёстой зөвхт байдал бөгөөд бурхан энийг харахтаа чи бол миний хайртай хүү чамд миний таалал оршдгоо гэж хэлээ тэнгэрээ нэхэд бэлэн байна гэсэн. Дөрөвдөг зүйл нь. За, энэ дөрөвдөг зөвхт байдал бол үндсэндээ юу вэ гэхээр түүний хөвгүүч хүндлэлтэй амьдраад түүний зарц шиг хөдөлмөрлөх ёстой. За, тэгэл мэдээж хэрэг олон хүний хувьд бол улаг дамаг болсон тий, тий штэ. Тэрний хөвгд гэдгээ мэдэхгүй юм байгаа юм бэ? Зарц шиг байхаа мэдэхгүй юм байгаа юм бэ гэж. А тий мэднэ бид нар. Тэгээ зүгээр тийж амьдрах хэрэгтэй болчиход байна л да одоо. Хараа одоо сүмд бид нар үйлчилж байна. Одоо үндсэндээ манай сүмд бол
одоо 8 хүн маш өтөктэйгээр үйлчлэл хийж байгаа. А бусд нь бол сүнслэг үйлчлүүдийг хийж байгаа, тийм биз? За энэ 8 хүн хэрвээ хөвгүүчг би түүний хүү гэдэг байр сууринда зогсдог. А тэгээд хүүн ухраас би энэ сүмд үйлчлдэг гэдэг энэ ойлголтын дээр хүрхгүй юм бол энэ үйлчлэл удаан явахгүй. Яа тэгвэл бид нар сүм чуулганудад бид нар зарим байна үйлчлж байсан, зарим байна өөр сүм чуулганд байж байсан хараад байхад үйлчлдэг хүмүүс хамгийн их гомдлдог хүмүүс байдаг. Аргагүй. Яа тэгвэл хин үйлчлж байгаа тэрэн дээр л ачаа өгөөд идэг байсан шүү дээ, тэ? Чихэн зөөл юм да. Өө цаадахтаа л өгч. Цаа чи ямиг аргалахтаа амар. Өө тэгээ нөгөөх нь бүр хөөрхөн амт бүр хөөрцөн тэрэн дээр тэгээ л да. Амар аргалт юм чинь тэгэл бүх ямиг аргалаа л хөөрхөн юм шээ. Бүтэн сайн яа цуглаана. Тэгэл магтаал хөгжим эндэр микрофон аргалахгүй юм байхгүй болсон. Гэтэл дотроо нэг л гомдлолтой. Инглигээд надад хэн баярлаа гэж хэлж байгаа юм бэ? Инглигээд надад юу өгж байгаа юм? Тэг гэрийнх нь чамайг инглигээд цаа сүм чинь юу өгдөө? Ядчих нан тэ. Дайрн дээр давс. Чамд ер нь баярлаа гэж хэлтий юм уу? Нэг 5 цаас өгдөг үү? Яагаад гэвэл тэд нар тогтолцоог ойлгохгүй байгаа учраас. Сүм тэр тогтолцоог ойлгохгүй байгаа учраас. Харин бид нар тийм байх үедээ яадаг байсан бэ хэр? Бид нар түүний хүү болж таалагдхын тулд хөдөлмөрлөдөг байсан байхгүй юу? Түүнээс ч түүний хүү учраас би ингэ зарагдаж байгаамаа гэдгийг мэддэггүй байсан гэсэн. Тийм учраас ямар нэг юм хийхэд хүн болгон тэрийг хүндлэх ёстой гэж бодоод байдаг. Одоо өөрөөр хэлбэл сүмд үйлчлж байгаа үйлчлэлээрээ хүндлэлийг худалдаж авах гэдэг нь шүү дээ. Харин хүндлэл бол хүү учраас чамд өгөгддөг байхгүй юу? Ойлгож байна уу? Сүмд үйлчлдэг учраас биш. Хүү нь тэрний хүү учраас чамд хүндлэл өгдөн. А харин чи хүүл учраас тэр гэртээ хөдөлмөрлөдөг. Одоо жишээлбэл энгийн амьдралаар ярил бид нар аавынхаа гэрт амьдардаг байсан шүү дээ. Үнтэн суугаад байх та. Эмэгтэйчүүдтэй тийм биз дээ. За эрэгтэйчүүд ч ялгаа байхгүй. Тэгээ бид нар тэнд хоол хийгээл, гэрээ цэвэрлээл, ингээл явж байхдаа бид нар ингээл жил болгон жуух үчиг хүндллийн диплом мэплом авах гээд идэг байсан үгүй шүү дээ. Зүүн би зүгээр тэр аав ээжийн хүүхэд байхгүй юу? А тэглээгээд ээж аав намайг үгүй юурээс чамайг яая. Хүүгээ гэж бодох байлээ. Чи юурын зарцбая гээгүү шүү дээ. Тэгсэн ч гэсэн л би тэр гэрийн сайн сайхныг хүртэх хэрэгтэй. Тэгсэн ч гэсэн л би ээж аваараа хайрлуулах хэрэгтэй. Тэгсэн ч гэсэн л ээж аав минь намайг хайрладаг, дээдэлдэг. Залхуураа авчихсан чил хайрладаг. Ажиллаа суужсэн чил хайрладаг. Яг л би хүүн байхгүй. Эн чин тогтцсон байрс өгөгдсөн байхгүй. Бид нар бурхны үгээр түүний хөвгүүд нь болоод төрсөн юм штэ. Одоо тэр байр суурийг авахгүй л би одоо энд чээ те. За бурхан минь яста үнэхээр та өнөөдрийн намлыг өрөөж өгөөрэй. Энэ намлыг би сайн намснаар таны хүү болох нэг алхмыг хийяач гэх шиг. Ийм байж болохгүй шүү дээ. Би хизээч ааваастаа би таны охин байгаад би ста нэрээ аава би ста математиктаа айгуу сайн сурнаа заа юу. Тэгвэл та тэгвэл та энэ намайг яг охиноо гэж хүлэн зөвшөөрөх үү? За яг одоо хэлчих. Гэтэл тэгвэл манаа шарад нь түүхтийн дасаг байна уу мэн үгүй хайш дээ. Манай аав юу нэг гайхалтай хүн байсан л да. Би сайхан залбираа сууж байхдаа бурхнаас нэг зүйлийг асууж ирсэн. Тэгэхээр бурхан надад яг тэр үйл явдлыг харуулсан байхгүй. Манай аав надад тэгэхэд юу хэлсэн бэ гэхээр чи чадна гэдгийг би дандаа мэддэг гэж. Тэгэ бурхан чи нэг аавчаа хэлжсэн үг гэж чи бодож байгаа юу? Би ч гэсэн чамд тэгж хэлж байна. Чамаг чадна гэдгийг би мэддэг. Яагаад гэвэл би яах гэж хүүгээ илгээсэн бэ гэдгийг би мэддэг. Тэгээд тэр миний хүү чиний төлөө юу хийх вэ гэдгийг би мэддэг. Тэгээд чи тэрийг хүлээж аваад яах вэ гэдгийг чи би мэддэг. Тийм учраас би чамаг чадна гэдгийг чи мэддэг юм аа. Тэгэхээр бид нар ийм төвшөнд очих ёстой. Би энэ сүм дотор тийм л үйлчлэгч нарыг гарч ирээсэ гэж үздэг. Зүгээр л энэ их одоо те завшаанда баярлдаг. Хүүн олцсон учраас үйлчлдэг. Есүс Христийг хүүн байсан учраас бурхан хүндэлж яв гэж хэлсэн байгаа Тэнгэрээс. Наа чи миний хүү шүү сонсож яваарэ гэж. Зарцсан байсан учраас өөрийнхөө баруун гарт залсан ба, өргөмжилсэн ба. Та нар хамгийн агуу байхыг хүсэж гэнэ үү?
зарцвай. Есүс тэгж хэлдэг тий. Та байхыг хүсэж байна уу? Тэгвэл та нар зарцвай. Бид нар бүгд агуу байхыг хүсдэг. Харин зарагдахыг хэн ч хүсээд байдаггүй. Тэр чинь өөр зүг сэтгэл аахгүй юу? Огт өөр нэг тийм бүр ингээд зарагдахгүй бол ерөөс амьдр чаддаггүй тийм сэтгэл хүнд байдэн ш. Тийм зүрхний хандлах хүнд байдаг аахгүй. Ажиглахад андашгүй. Хаан ч очисон л өөрийнхөө одоо боломжийнхаа хэрээр л үйлчилж идэг. Хүн үнэндээ бусдад үйлчилж зарцуулж явхад хүн заавал мөнгө хэрэггүй. Хүнд заавал олон одоо байшин савтай байгаад баян байх ямар ч шаардлагагүй. Юмтай болохоор л амар үйлчил та юмтай бол бүр үйлчлэгчгүй. Магадгүй тэгээ та юмтай болдгүй бах. Есүс 12 дагалдагчаас суулгаад нэг орой алчуур авч бүсэндээ бүслээд түмпэнтэй усанд тэдний хөлийг нэг нэгээр нь угаадаг. Мэдээж тэд нар тэрийг бурхны хүү гэдгийг мэдтсэн байсан. Бурханаас илгээгдсэн нэгэн гэдгийг мэдчихсэн. Тэд нар өгсөн хүмүүсийг Есүс яаж амьлуулж байгааг харж байсан. Тэд нар хүн амьдралдаа үүсгэн байдаг хүн төрлөктөн түүхэндээ хараагүй. Тим том зүйлийг Есүс зүгээр үгээрээ хийж байгааг нь харж байсан. Одоо гэтэл тэр хуржрээ хөлийг нь угаасан байхгүй юу? А тэрийг нь барьж аваад Христийн сүмд яасан бэ гэхээр байсгээл хөл угаадаг үйлдэл хийдэг болсон. Байсгээл ахлагч нь одоо ингээл хүмүүстэй дагалдагч нараас суулгаад хөлийг нь угаадаг. Тэгэл бүгдээрээ ойлдог. Тэгэл ч гэсэн ахлагч нь яг Есүс олцсон битээр өөрийгөө бодоол. Яагаад гэвэл бид нар сүнс дотор биш, махан бие дотор амьдрдаг учраас сүнсний юмсыг махан биесийн үйлсээр гүйцэтгэх гэж оролддог байхгүй юу? Тийм биш. Энэ бол тэнэглэл бөгөөд таны хин би таны хөлийг угаах гэдэг нь яваарай. Харин Есүс юу гэж харуулахыг хүссэн бэ гэхээр би Бурхны хүү атлаа. Чиний хөлийг угааж зүгээр зарц тэр хөл угаахтай гол поинт нь байгаад байгаа юм биш. Зарцын хийдэг ажлыг хийх гэж би энэ дэлхий дээр ирсэн юм аа. Би ингэж чадаад байгаа юм чи яг ингэж амьдраал гэсэн баггүй юу? Түүнээс үнэндээ түнхэн дотор би амрагийн хөлийг угаахад энэ амархан штэ. Эхлээд одож битээ нэг жаал ойлэлт нь л үз. Энэ нэг тийм хэцүү юм биш аахгүй. Яа тэр би бурхан биш. Амраач Петр биш. Аа тэнд чинь тэгэл амар илчлэлт аваад ингээд сүйт болоод байгаа юм ерөөсөй байхгүй. Харин гол поинт гол санаа юу вэ гэхээр Бурхан өөрөө хүн төрлөختөнд зарагдах гэж ирсэн юм бол бид нар тэр тусмаа тийм зүрх сэтгэлтэй байх ёстой л байхгүй юу? Бид нар тэгж амьдрах ёстой л байхгүй юу? Чимээ одоо алийн болго ингэж доромжлох юм бэ тийм биз дээ. Утгахгүй байхгүй юм чи. Тийм болохоор хотын сүмийнхээ та нар иймэрхүү мэтийн гаж юмнаас хол байгаарэ. Яг тэгэл та өөрөө удирдамж авахтаа амссан шүү. Зарим хүний удирдамжийг би өгөөгүй шийдээгүй байгаа л да. Яг л би тэр халуун зүтгэлийг нь тэр нэг хувиршгүй үнэнч байдлыг олж харахгүй байгаа учраас та завхаарахад бэлэн байж болохгүй шүү дээ. Энд таанчлын зам дээр гарна гэж ирчээл тэгээл тийшээ сүмэрх очисноо хөл мөлөө угаалгаа суужиж болохгүй байхгүй юу? Тав. Тэгэхээр бид нар түүний хүүхдүүд шүү заяо. Хүүхд нь учраас бид нар зарагддгийн. Бид нар хүнтэй суугаад тустай гарсан ч гэсэн аавынхаа гэрт ирэхээр тэгээд ялхат суугаад аав ээжигээ зараад идэггүй зүтэ. Шууд гал таонд ороод те нөгөө л хийж тасна ажлаа хийгээл ээж авда үйлчлэл цайгийн чанжуул али ээж нөгөө тэр юу хаана байна али гээл ингээл явдаг биз дээ. За энтэй ч адилхан л гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Та зөв эцгийнхээ өргөн дотор л үйлчлж яана л гэж ойлгох хэвээр. Битгий хүнээс хүндллийг баярлааг авах гэж битгий зов. Өөр хэмтэн зовсон би бас нэг хэсэг. Надад яагаад ёостой би ёстой ёо энэ сүм бол надгүйгээр бачаар төтэйгээр оршин тогтнохгүй гэж авсан үе би. Яагаад би хараахан хүүн гэдгийг мдэггүй явсан учраас. Харин одоо би түүний хүүхэд. Тэм учраас хүндлүүштэй амьдрах болно. А тийм хүүн учраас би түүний өргөөнд өөрийгөө зарах болно. Үрэх болно. А харин өргөмжлөл нь бурхнаас ирнэ. Хүмүүс бодохдоо Бурхны өргөмжлөл гэж ер нь баг байдгүй юм шиг бодоод идэг байхгүй юу? Харин бид нар Бурхан яаж хүнээ өргөмжлөлтийг мэдэхгүй шүү дээ. А хүн хүнээ яаж өргөмжлөлтийг бид нар мэднэ? Оо Бурхан минь зүгээр ерөөсөө зүгээр. Тэнгэр илч ерөөсөл Бурхан болгоош шүтээл тийм биз дээ. Шүтэн болсон хүмүүс маа зөндөө байгаа шүү дээ. Шүтцэн бүр ингээд хөс мөснөөс нь авч долоогоол нааж маагаал тэгэлдэ ерөөс.
харин хүн хүнийг шүтгэх тийм байдаг бол бурхан хүнийг өргөмжлөхд юу бол тийм бид нар харах тийм нээлттэй өдрүүд ирж яваа юм аа. Тэм учраас итгэлгүй хойрог бурхан намайг өргөтл хаат бурханыг битээ басамжл бурхан өргөл зүгээр чиний очоогүй өндөрт чинь аваачих болно заа чи зүгээр тэр үед амьсгаа авч чадахгүй унчих вэ асар өндөрт гараад за дараагийнх нь дараагийн зүйлийг яриад зүгээр дараагийн бүтэн зүйлээр үргэлжлүүлээ тав дахь нь болж байна тийм ээ дараагийн гүйцэлдүүлэх зүвт байдал юу вэ гэж. Гэхдээ энэ та нарын 1 2 3 4 гэд харахад их тийм амар хэцүү мэцүү юм байхгүй байгаа зүгээр. 2 3 хаа хүн ингэдэг шүү дээ. Зүгээр ээ бид нар чадна заа юу. Та нар чадна гэдгийг би мэднэ. Амен. 5 дугаарт нь бид нар Христийн амьдралыг гэрчилж амьдрах ёстой. Бид нарт нэг дуудлага бай заа юу. Дуудлага мэдхгүй байгаа бүх хүмүүсийн сэтгэлийг би амраахаар шийдлээ. Танд нэг дуудлага бэ. Бидний дотроос Христ илчлэгдэх ёстой юм аа. Христ дэлрэн гарах ёстой. Энэ бол үндэ нэг тийм амар хэцүү биш. Би жишээлбэл өөрийнхөө аавтай адилхан байх гэж би юус хичээгээгүй шүү дээ. Хичээгээл ингээд аавынхаа зургийг тавьж гал гоо сайхны мэс тасалд ороогүй. Эсвэл ээжгээ байх гэх. Манай ээж их царайлаг эмэгтэй байсан байхгүй юу? Тэгээ би дотроо ёо би ээжгээ дуурайсан бол тасарцсан эмэгтэй байх байсан бол гэж боддог байсан. Гэтэ хүмүүс одоо хараад хөө судаач яст яг ээж юм аа. Аа тэгвэл би аваа айгу царайлаг л байгаа юм байна. Чи яст яг аав манай аав царай муутай биш л дээ. Гэтэл эмэгтэй хүн чинь бас эмэгтэй ээжтэйг адилхан байвал дуртай. Гэтэ би хичээгээгүй байхгүй нэрэ. Та нар хичээгээгүй үстэ. Оо би яст амар хичээсэн штэ. Тэгэл би аавтайгаа айгу адилхан болцсон байхгүй тийм байхгүй. Энэ автоматар бидний ДНК-д суулгагддаг биз дээ. Тэгэл би төрдөг штэ. Тэгэл хүмүүс ярьж байгаа нь яг аав. Чист яг ээж шигэ бодох юм аа. Яа ямар хэд. Гэхдээ тэр эргэж байгаа, тэр мөрөө унжуулж байгааг алхаж байгаа нь яг аава гэдэг юм шүү дээ. Бид нар тэрийг сурахын тулд ерөөс судалгаа хийгээгүй шүү дээ. Мэдгүй тэгэл төрсөн байхгүй юу? За яг ийм л юм болох тухай би яриад байгаа учраас та нар өнөөдрөөс эхлээд Христтэй адилхан болчихгоо л ингээл ядаал те ингээл хүн болгонд хараал Иесус хүн болгонд лөө харж мэдрэл муутай юм шиг инээдэг байсан гэж би бодохгүй байна. Тэр хүн лөө харах юм бол нүдээрээ нэг юм өгүүлдэг байсан баха. Миний бурхан тийм ухаантай. Нүдээрээ л юмсыг илчилж яадаг. Хар харцтай тулгархтай хүн бурхан юмдаа та гэж итгэж үнэмшиж өмнө нь сүгддэг. Түүний гар хүрэхэд тэнд юм болж яадаг. Нурууны ус басгамаар тийм л бурхан байсан бах. Энд дэлхий дээр амьдарч байгаа та штэ. Бурхан одоо байгаал та санаа зовлтгүй. Тэгэхээр эцсийн поинт юу вэ гэхээр бид нар тэр Христийг өөрийнхөө дотроос илчилж амьдрах хэрэгтэй байхгүй юу? За тэр өдөр л би амар Христч амьдралаар амьдрыг их биш та өнөөдөр түүний энэ зан чанарыг баг багаар өөрөөсө урсан гарч амьдарж байгаа юм аа. Энэ зан чанартаа ч гол нь биш энэ айн байхгүй юу? Тэгээ энэ айн танаас баг багаар шүүрж байгаа гэсэн үг. Тэр шүүрж байгаа аминд хүрсэн хүн болгон амилна гэсэн үг. Тантай ойртсон болгон ам орно гэсэн үг. Тантай ойртсон болгон сэхэж байна гэсэн үг ойлгож байна уу? Ийм л амьдралаар бид нэр амьдрах юм байна. Энийг бид нэр гэрчилж амьдрах. Түүнээс биш ийм биш заа ёо. Өө өстө тэгэл нэг 10 жилийн өмнө болсон гэрчлээ л яри. Амар мөнгөгүй биш тэгэл аймс ядаж нэг аймс амар уранхаа тэгэл нэг аймстайгаа тэгэл өстө амар ичгүүртэй ингээл явж исэн чинь годомжинд нэг хүн тааралдаад намайг өстө яг эзэн шиг харсан штэ. Харцны яг эзэн биш мөхгүй. Тэгэл би анхудаа бурхны нүдийг харж байгаа юм чинь. Тэгэл эзэн маа энэ мөнгийг аав амьдралаа үнэхээр зохио. Тэгээд би аимсыг чинь сольж өгөөс та шууд миний аимсыг шууд татаж аяла өөрийнхөөгөө өмсгөө. Тэгээд энийг насан туршдаа ярьж амьдран заяа. Би ийм гэрчлэлийг ерөөс яриаг байна. Тэгтээ түрүү бид нар бурханд итгэдэг хүмүүс. Бид нар яаж хангагддгаа ярих юм бол ерөөс энэ ерөөс барагдахгүй. Та зөвхөн идэж уух өмсөх зүх. Бид нар нэг идэж уух өмсөх зүхтэй санаа тавьдаг учраас тэр зүгийн гэрчлэл их сонирн байдаг аахгүй юу? Яаж тэг идэх хоолтой болцсон итгэдэггүй хүмүүс ч ийм бала юм яриад явдгүй л ахгүй юу? Та нар одоо итгэдэггүй хүмүүсийн тэ яаж амжилтанд хүрсэн, яаж ухаарсан энэ минийг сонсох юм бол ер нь зарим нь итгэдэг хүмүүсийг ч ичгүүрт оруулмаар юм ярьж байгаа штэ. Харин тэр бидний зөвхөн хоол ундаар Есүс хэлсэ битээна хоол ундандаа санаа зовоод вэ? Харин миний хаанчлыг эрэлхийл. Бүх юм тэр тэргүй хаанчл. Тэгэхээр дэлхийн хүмүүс
хаанчлаг ирэхгүйгээр энэ зүйлсүүдийг олж авч чаддгийм аа. Гэтэ бид нар зовлонтой хөдөлмөр дунд амьдралаа өнгөрөөдгий. Харин чи эхлээд миний хаанчлыг хайх юм бол энэ үхэн хатан хайгаад байгаа юм чинь чамд зүгээр дагаж орж ирдгийм байхгүй юу? Тэр бидэн тэгж хэлсэн шттэ. Тийм болохоор зэрэг бид нар Христийн амийг харуулж бид нар амьд амьдрах хэрэгтэй байхгүй юу? Бидний хайр амьд байх ёстой. Бидний бие биенэ гэсэн зориулалт нь амьд байх ёстой. Сүм дотор ямар нэгэн дүрм байдаг бол дүрм нь хүртэл амьтай байх ёстой. Өөрөөр хэлбэл тэр дүрмийг дагснаар та бүр улам амьдэрж яадаг заа бүр амийг авч яадаг. А амьгүй дүрмээр яах юм бэ бид нар? Хүн болгон бүтэн сайн өглөө хурж ирээд утсан амтрах хэвээр гэл энэ дээр бичих гараад та утсан унтраавал илүү их амийг авна гэж тэр дүрм хэлээд байгаа аахгүй юу? Амийг авахд чинь те бурхны оршихуй дотор таашаалыг авахд чинь утасчтээ саад болосой л гэж тэр дүрмийг гаргасан байгаа аахгүй юу? Бидний бүх хийж бидний ажил амтай байх ёстой. Бидний харилцаа амьд байх ёстой. Үхлийг тарьдаг биш. Харин амийг өгдөг байх хэвээр. Ам дотор ч зөндөө юм байгаа шүү дээ. Амар тайван, баяр хөөр, хөгжил, дэвшил одоо тий. Сайн, сайхан, итгэл, найдвар бүх юм байдаг шүү дээ. Ам дотор ч. Таны амьдралыг хараад хүмүүс ёо гоо иний харж зүгээр амьдрмаар санагдчихлаа. Нэг тийм хоол амттай иддэг хүмүүс идэж штэ ингээд хичнээн затгалсан ч гэсэн хажууд ингээс амар идж байгааг нь харагдгүй юу? Ерөөсө болио нэг юм хийдий явь чинь. Босоо та юм иддэг үсттэй. Тэгж бид нар аппетиттэй амьд амьдрах ёстой юм аа. Үхэж байгаа дэлхийд бид нар амьдрах сонирхлыг нэргүүлэн авчирч өгөх ёстой. Зүгээр нэг амьдрах биш. Хиний төлөө яах гэж, яагаад, яах юм? Тэрийг мэдэж амьдрах ёстой байхгүй юу? Энэ зүгт байдлыг бид нар гүцэлдүүлэх болно. Мэдээж хэрэг Христийг өөрийнхөө дотроос илчлэх энэ төр нь тэ сувда бууц хийж байгаа юм шиг амархан байхгүй. Гэхдээ л бид нар чадах болно. Бидний чадна гэдгийг тэр өөрөө мэдж байгаа. Чаддаг байхын тулд ариун сүнсийг бидэнд өгсөн юм аа. Ариун сүнс бидний туслагч учраас чадна гэдэг байгаа шүү дээ. Тэгээ цөмөрөө дараагийн бүтэн сайн өдөр үлдсэн зүйлсүүдийг нь ярья. Хайртай аваа би үнэхээр танд талархаж байна. Тэгээд би нэг зүйлийг бас хиймээр байна. Та нарын дотор Христэд итгэдэг, эсвэл итгэдэггүй аль нь ч үйж болно. Христэд итгэдэг мөртлөө хизээч Есүс Христийг таавал миний эзэн та миний гмийн төлөө загалмай цовдлогдож нас барсан гэдэгт би итгэдэг та дахин амьссан гэдэгт би итгэдэг та намайг мөнх амьтаа болгосон гэдэгт би итгэдэг гэж амаараа хэлж үзээгүй тэгээл зүгээр сүмд яваад байсан тийм хүмүүс байвал эсвэл ариун биш итгэдэггүй ерөөсөө тэг өнөөдрийг хүртэл итгэе гэхээр яхаа мэдэхгүй байгаа тийм хүмүүс байвал би та нарыг гараа өргөөсэй гэж хүсэж байна. Христийг ерөөсөө амаараа хүлэн зөвшөөрч байгаагүй. Гэтэ одоо авахыг хүсэж байгаа шүү. За юу? Би хэнийг ч хүчлээгүй. Одоо энд ирсэн юм чи одоо тэгэл тэр нэг өгөөд байгаа юм бол авъя та гэж биш. Зүгээр л тийм итгэгч нар надад байгаа юм шиг санагддаг аахгүй юу? Христэд үнэхээр хайртай мөртлөө хизээч амаараа хэлж үзээгүй. Тэгээ тэр хүмүүсийг би яг одоо намайг дагаад энэ залбирлыг хийгээч. Тэгээд ариун сүнс тань дээр нээлттэй ажиллах боломжийг өгөөч гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Тэгээ намайг дагаад тэр хүмүүс нь залбираарай заа юм. Тэгээ бусад хүмүүс нь цирк үзэж байгаа шүү. Сонирхоод юухгүй одоо тэгээд сүнс дотор эзэнтэйгээ холбогд. Хайрт эзэн минь ээ. Би таныг миний гмийн төлөө ирсэн. Миний төлөө загалмай цовдлогдож нас бараа дахин амьсан гэдэгт итгэж байна. Та миний хувьд Тэнгэрийг нээлттэй болгож байгаа гэдэгт итгэж байна. Тэм учраас та намайг өршөөн уучилж миний амьдралд орж ирээч. Ариун сүнсээ та миний амьдралд орж ирээч. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. За энэ маш их чухал байсан юм аа. Тэг би энийг үнэхээр хийх ёстой гэж бодож байсан учраас хийсэн. Яг л бурхан өөрөө хүн амаараа зөвшөөрөхөөс нааш амьдралд нь ерөөсөө орж ирж болдоггүй байхгүй юу? Тэгм учраас энэ бол маш чухал зүйл байсан шүү. Та битгий айгаараа өө яанам бэ нөгөөдөл чи намайг одоо Есүсийнхээ игнэнд илсүүлээд авчлаа. Таныг ерөөсөө ямар ч игнэнд илсүүлж аваагүй. Зүгээр танд маш сайхан боломж гарч ирлээ. Та одоо ариун сүнстээс хандаж ярихад тэр танилуу эргүүлээд ярих боломжтой болж байна л гэсэн үг шүү.
Энэ бол итгэдэг, итгэдэггүй хинт ч хамааралтай. Христийг хүлээж аваагүй хүмүүс маш их хамааралтай байсан. За тий хамтдаа залбирая. Танд үнэхээр талархаж байна аа. Тэнгэрийн нээлттэй өдрүүд ирж байгаа учраас тандаа баярлаа. Үнэхээр зөвхт байдлыг бид нар гүйцэлдүүлэхийг хүсэж байна. Сүнсээ цэвэр, цингэг, сэргэг, соргог сүнс дотроо үнэхээр шатхыг та бидэнд зааж өгөөрэй. Та бидний хүүгийн байр суурин дээр тавьсан. Тэгвэл таны өргөөнд үнэхээр үйлчлэг зүрх сэтгэлтэй байхад та биднийг сургаарай. Ариун сүнсээ зөвхт байдлыг гүйцэлдүүлэхэд та бидний хүч мэн байгаарай. Ариун сүнс та биднийг зааж, цааварлаж, дагуулж, удирдах болтугай. Үнэхээр таньдаа талархаж байна. Бид нар чадна гэдгийг та мэддэг билээ. Та бидэнд хэлэхдээ миний хүүхдүүд чадах болно гэж хэлсэн. Оо аа бид нар зөвхт байдлуудыг гүйцэлдүүлэх болно. Ариун сүнс та зааж өгөөрэй. Зөвхт байдлыг гүйцэлдүүлэх болно. Халелуя. Халелуя. Оо тандаа баярлаа. Тандаа баярлаа Есүс. Оо тандаа баярлаа. Би тэгээд яг одоо хотын сүмийн бүх итгэгчдийн төлөө залбирж байна. Гэртээ байсан ч ажил дээрээ байсан ч амарч байсан ч хаанч явж байсан. Ариун сүнс та үнэхээр сүнсийг нь өдөөж, шатааж, сүнс дотор ажиллагаануудаа хийх болтугай. Та авэштэ хинийгч хаа байгаа газраас нь олж нүүр тулаа уулзах болтугай. Тэнгэрлэг уулзалтуудаа хийх болтугай аваа. Оо ариун сүнсээ та ямар бодиттой болохыг харуулах болтугай. Ямар бодиттой, ямар гайхалтай болохыг мэдүүлэх болтугай. Та бидний сүнсэн дотор тэр нэг хүслийг, тэр нэг амтыг, тэр нэг дуршлыг бий болох болтугай аваа. Оо халелуя. Яг тэгвэл та бидний дотор сайн хүслүүдийг суулгаж зогсохгүй. Тэр хүслүүдийг гүйцээх хүчийг өгдөг бурхан билээ. Есүс Христийг үхлээс дахин амьлуулсан тэрл хүчээрээ та бидний дотор ажиллах болтугай. Есүс Христийг булшин дотор 3 хоног хөвтөж байхад та амьлуулсан билээ. Яг тэр хүчээрээ бидний дотор ажиллах болтугай. Оо Есүс тандаа баярлаа. Бүхий л алдар, бүхий л магтаал, бүхий л цог жавхлан, эрх мэдэл, засаг, захиргаа өнгөрсөн одоо ирээдүй бүгдээрээ танд байх болтугай. Халелуя. Есүсийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Халелуя. А тийм. Ном маань орчуулагдаа дууссан байгаа. Тэгээд маргаашаас эхлээд номуудыг ингэж хувилах, үдэх, хатаслах ажилд туслах хүн байвал отгоотой яриараа заая. Хүн хүч хэрэгтэй ааш ганцхан хүнтэй 40-50% тэрийг хөвлээд үдээд хадаад энэ айгу хэцүү ажил тийм болохоор зэрэг отгоотой яриад биднэрт 10-20 хүн хэрэггүй гэтэл бас туслах хүмүүс хэрэгтэй байгаа. Тэгээ тэр номнууд тэй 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 байгаа.